1 2 За 9 цаг болжээ. За манайхан яасан? Зуны амралт эхэлсэн. Сонгуул болсон. Ятарсан гэж зөндөө олон ажлууд байна уу? За энэ өглөө нэмэнт хүргэе. Өглөө нэмэнт. За. Бурхан өөрийнх ажлыг хийж байна. Та өөрийнх ажлыг хийж гэнэ үү? Өөрийнх ажлыг сайн хийж гэнэ үү, тий? Хэрвээ та сайн хийж байгаа бол таны амьдрал сайн байх болно гэсэн үг. Тэгэхээр хүмүүс их олон зүйл дээр толгоо мань эргэдэг байгаа. Тэгээд толгооны эргээ гартал Бурханыг таньж мэдэх хүртэл бид нар маш олон юм мөрөгдөг байгаа. Тэгээд таны толгой хэрэг мөрөгж хэрэг одоо өвдөхийг одоо таны л асуудал. Тэр их та өөрөө шийддэг. Тэгэхээр энэ зүйлийг баг амсаасаа гэж их хүсэж байгаа. Учир нь бидний өмнө дандаа тэгэж мөрөгж байгаа толгой нь өвдөө тэгээд өвдөхөө больсон хүмүүс бидний өмнө явж байгаа учраас уул нь бид амсахааргүйгээр ялчмаар байдаг. Гэтлэр нь тэгж чадахгүй л их явж байна. Тэгээд би энэ удаа бас эрт 7 өнөрт би бодлын тухай танартай хуваалцах хүсэж байгаа. Тэгээ хүмүүс би танаа юм их бодож гэнэ үү гэж их ярьдаг. Тэгээ нэг удаа би хүнээс асуусан. Юу бодож гэж. Тэгээ одоо хаяа бурхны тухай бодохыг дараа өөрийнхөө тухай бодохыг. Би танд энэ тухай огт яриагүй байсан. Ийм зүйл бодох тухай яриагүй байсан. Өөр бодлын тухай ярьж байсан байгаа. Тэгэхлээр би таныг тэр бодлоодыг бас илүү их тодорхой тод болгож хардаг байгаасаа гэж айгүй хөсөж байна. Тэгээ сонгуул болох гэж байна. Тэгээ бас таныг бас битгий автаасаа гэж энэ талаар хүссэн байгаа. Тэгээд үнэхээр залбирч байгаа бол автахгүй шүү. Харин залбирахгүй бол та автаж магадгүй. Яг хин нэгтэй маргалдаж магадгүй. Яагаад ажигласан бэ гэвэл би ч гэсэн бас өөрийнхөө дэмждэг хүмүүс хатал мэдлэг зүтгэж илээ. Тэгээд өөрөө ч бодсон мэдээж би надад дэмждэг хүн гэж байна. Авс дэмждэг хүн гэж байна. А тэгэхээр өөр хүн ч бас тийм юм байгаа юм байлаа шүү. Тэгэхээр тэр хүмүүс нэгэл дэмждэгээрээ явг бид нар мэддэг ч гэсэн. Тэгэхээр бас энэ дээр бас автахгүй байх тал дээр таныг бас илүү хичээгээсэ гэж хүсэж байгаа. Тэгээ үнэхээр бурхан бидний амьдралд агуу зүйлүүдийг хийж байгаа та итгэлтэй байгаа юу? Тэгээд тэр үнэхээр өөрийнхөө төлөвсөн зүйлийг хийгээсэ гэж бид аягүй хүсдэг. Ялангуяа үндэстэн дээр минь бурхан өөрийнхөө ажлыг л хийгээсэ гэж хүсэж байна. Тэгэхээр үндэстэн дээр хүсэж байгаа тэр зүйлийг тэр хийхин тулд гар хөл эсвэл оролцохоо болох нь хэн байдгийм бэ гэвэл бурханаар дуудагдсан хүмүүс л байдаг юм аа. Тэгэхээр Бурхны төлөвсөн зүйлийг газар бий болгоход бурхнаар дуудагдж авагдсан хүмүүс л тэр зүйлийг хийж дуусгах болно гэсэн. Тэгээд түүний нэг хэсэг та өөрөө байхгүй. Бурхнаар дуудагдсан хүн чинь та өөрөө. Тэгээд та бурхнаар сонгогдсон хүн чинь та өөрөө. Тэгээд бурхан танд хувь тавилан гэж өхийг хүсэж байгаа. Одоо энэ ажиллагаа явагдаж байна. Түүнээс биш гээд та амар харанхуу зовлон дотор явж ирсэн аа. Гэвэнт гарч ирээд амар зовлонгүй амьдрал амьдрна гэж бодож байгаа. Үгүй тийм биш. Гэтэ бидний амьдрал зовлон байх шаардлагагүй. Нэг хүн надаас ингэж асууж исэн бас. Пастраа ингээд бурханд итгэсэн. Тэгээд ингээд бурханд итгэсэн амьдрал минь яагаад сайхан болохгүй байгаа юм? Би ингээд бурханд итгэсэн чинь өмнөх амьдралтай минь яг л адилхан байна шүү дээ. Ингээд хэцүү байна, зовлон байна, үхэл байна, ядуурл байна. Ингээд миний амьдрал байгаль яагаад ингээд байгаад байгаа юм бэ гэж асууж исэн. Тэгээ тухайн үед би бас яг юу гэж хариулгаа сайн мэдэхгүй байсан. Нэр яагаад байгаа юм болоо гэж. Нэр яагаад болохгүй юм, өөрчлөгдөж болохгүй юм болоо энэ одоо ингэж. Тэгээ бид энэ хэлээ. Та бид тэрийг бий болгох гэж байгаа юм шүү. Бурханд итгэдэг хүний амьдрал ямар байдгийг та харуулах цаг одоо ирсэн байхгүй. Тэгээ бид нар түүний төлөө явж байгаа байхгүй. Төс бид нар би болгоцсон хүн энэ дэлхийд Есүс өөр хинч байхгүйсэн. Гэхдээ Есүсийн даглагчдад тэрийг харуулж чадсан байхгүй. Бурханыас томлогдож, Бурханаас сонгогдож, Бурхантай хамт байгаа хүмүүс юу хийж чаддгийм бэ гэдгийг үйлс ном тэр чигтээ харуулж өгч чадсан гэсэн үг. Тэгэхээр Библиэд бичигдсэн тэр зүйл энэ өнөөдөр тэрийг алдсан тэр зүйлийг буцааж авахын төлөө та бид зогсож байгаа юм. Тэгэхээр би танд хэлье. Та яг тэр цаг дээр ирэхэд танд бүх зүйл чи ялтанд авчирч чадах болно гэсэн. Та зовлонгч баяртайгаар харж чадах болно гэсэн. Та хэцүү байгаа буюу өдөр болгон те зовлон руу явж байгаа өдөр бол үхэнлэл рүү явж байгаа мөртлөө хийж байгаа зүйлээсээ тайлаш тайсаас одоо нэг юу авч амьдэрдэг, кайп авч амьдэрдэг тэр амьдрал
та амьдрч чадах болно гэсэн. Тэгээ би тэр хүн тухайн үед хариулт чадаагүй, харин би одоо бол түүнд хэлмээр байгаа. Болно, боломжтой. Харин яг бид нар таараа би бүр 100% бүр ингээд бүр яг бурхантай яг хамт алхаж гэнэ үгүй гэж л асуудал байгаа даа. Бүр 100%. Харин бид нар жоохон баг зэрэг хугацаа хэрэгтэй байна. Надад өөрчлөгдөж хаях зүйл хэрэгтэй байгаа учраас ийм зүйл болоод байна. Бид нар хаяад ирэх үед, бид устгаад ирэх үед, бид зөв газартаа, зөв сонголтоо хийгээд ирэх үед бид найдвараа, бид хайраа, нөгөө нэг зүйл нь юу вэ? Бид итгэлээ зөв тавиад ирэх үед энэ зүйл шийдэгдэх болно гэсэн. Гэтэл бид нар өнөөдөр бид нар хайрыг зөвхөн хайрыг л жишээ авъя л дээ. Бид хайрыг мэддэг. Гэтэ та юг хайрладаг юм бэ? Эхний нөхөр хоёр юг хайрладаг юм бол биенийхээ юг нь хайрладаг юм бол нэг л хайртай, нэг л хайртай хүмүүс. Харин юг нь хайрладаг юм бол эхний нөхөр хоёр юунд нь эхний нөхөр нь ч юм уу эхний нь ч юм юунд нь хайртай байдаг юм бол үр хүүхэд байна, уус үндэстэн байна, юг нь хайрладаг вэ? Та энэ үндэстэн юг хайрладаг вэ? Газар шорог хайрладаг уу? Эсвэл энэ үндэстэн дээр болж байгаа эсвэл бууж ирэх хийж байгаа ажил төрлөөр хайрладаг уу? Юг нь хайрладаг вэ та? Уус үндэстэнгийнхаа юунд нь хайртай байдаг вэ? Тэгвэл та өөрийнхөө би өөрийнхөө итгэдэг бурхан хоёрын алинд нь илүү хайртай байдаг вэ? Алинд нь илүү хайрлж чаддаг вэ? Алинд нь илүү хайртайгаа илэрхийлж чаддаг вэ та? Тэгэд энэ болгон дээр би таны зөв асуулт, зөв хариултаа өгч чаддаг байгаасаа гэж хүсэж. Тэгэх юм бол та ялтыг авч чадах болно гэсэн. Үгүүдээ л хэ зүгээр үр хүүхдээ бид нар хайрладаг. Бид үр хүүхдтэй хайртай. Гэтэ та заримдаа үр хүүхдтэй үнэн зовлон болцсон явж байгаа гэх юм. Бүр та байхгүй болов уу үр хүүхдээ сайхан амьдрахаар тийм амьдралыг та бий болгоцсон явж байгаа гэсэн. Тэгсэн мэт л та хайртай. Тэгэд аль нь вэ? Аль нь хайр вэ? Аль нь яг чиг хайр нь аль нь юм бэ? Би тэгээ танаас нөхөр хайртай юм бол ягаад хоорондоо хэрлээд идгий? Ягаад хоорондоо чиний зөв миний зөв гэдэг хэрлээд идгий? Ягаад чи дандаа миний хайр өдөө чиний хайр байх хэвээр юм уу гэж ягаад дандаа хэрлээд та нар хайртай юм болов? Гэхдээ хайргүй юм уу? Хайргүй бол тэгэл халуу явчих. Үтгсэн чи хайргүй байх боломжгүй. Ягаад гэвэл та энэ дэлхийд төрсөн л бол та эмэгтэй бол эрэгтэйг нь хайрлах хэвээр төрөгдсөн баггүй. Та бүтээгцээ гэсэн. Та ихэнх бол эмэгтэйг нь хайрлахыг бүтээгцсэн баггүй. Угаасаа л хин нэгэн баггүй юу? Нэг зүйл баггүй юу? Олон биш ээ гэсэн. Гэтэл таны хариулт дээр байна ба. Бид нар ерөөс яг энэ дээр асуултаа зөв хариулт чадахгүй байгаа учраас өнөөдөр гэхдээ та энэ бодох хэрэгтэй баггүй. Энийг бодооч. Би боддог. Би их нартай хаяа муудалцсаа заримдаа боддог. Яагаад муудалцж вэ? Ер нь дийлэгтэл буруу байдаг л да. Ер нь бол ер нь би боддог хүний зөв гэж байдгүй юм байна л гэж боддог. Бурхан бол өргөлж зөв юм байна. Харин хүний зөв гэж бол хэзээч байхгүй юм байна гэж. Тэмч учраас эхтэй эмхтэй хүмүүс биенийг хайртай, би чамд хайртай, хайртай тэгээд хайртай мөртлөө хайрынхын төлөө юу хийдэг юм бэ? Юу үлддэг вэ? Юу зориулдаг вэ? Тэр хүн би хайртай юм уу? Тэр хүн юу хүсэж байгаа нь би амьдрч чаддгүй та өөрийгөө. Бүр зориулан амьдрч чаддгүй та ер нь. Гэтэл Бурхан танд хайртай юм. Тэр тэгээд хайртай мөртлөө таныг үргэлж хүлээгээд тэгээд таныг дэвчээд тэгээд таны хайрладаг та боддоо. Бүр тэр бүр бүр ингэ төвчж чадахгүй үйлдэл таны хийжсэн ч тэр хайрлаад тэр хүлээдэг гэх мэтлэнгийн хайр байна. Хайрын талаар олон зүйлүүд байдаг шүү. Тэгэхээр би зөвхөн боддог би энэ тухай бас номлохыг үнэхээр хүсэж байгаа. Гэхдээ бэлэн болмоор байна гэсэн. Би ариус өсөөс асууж байгаа. Үнэхээр найдвар байна. Итгэл байна. Хайр байна. Нэрэл би их нэртэй хайртай гэж хэлчихэд эсвэл би хүүхдтэй хайртай гэж хэлчихэе. Яагаад дандаа түүний хүсэж байгаа зүйлийг биш би өөрийнхөө хүсэж байгаа зүйлийг түүнд тулгадаг юм бол хайртай мөртлөө. Яагаад нэг удаач гэсэн чиний хүсэл чиний хүсэж байгаа зүйлийг би хүлээж авъя гэж би яагаад бодож болдгоо юм бол би мэдээж өмнө амьдрал туусан гэдгээр л загнадаг бах л да. Гэтэ би хайртай юм бол нэг удаач би яагаад түүнийг сонсч болдгоо юм бол та бодож үзсэн үү?
Эхнэр нөхрөөдс яг л ийм зүйлүүд. Хайрын тухай мал олон асуудлууд байдаг. Бид нар хамгийн агуу нь хайр гэдээ номлох дуртай. Хайраар бүх юм илалддаг гэж ярих дуртай. Үгүй үгүй. Хайр ч юм уус үгүй хатдаг зүйл байдаг байхгүй. Хайр ч юм уус дургүй зүйл гэж байдаг байхгүй. Хайр ч юм уус өвдөн. Түүнс хайр гэхээр зүгээр л нэлэх юм гэж үсээ байхгүй гэсэн. Тэгэхээр бид нар ийм зүйлүүд тодорхой болох үед та би бурханд итгэсэн амьдрал маань ямар хазаргалтай юм бэ гэдгийг мэдэрч чадах болно гэсэн. Та энэ зүйлүүдийг тодорхой болгож чадаагүй байгаа үед та үргэлжил юмд тулах болно гэсэн. Тэгэд үргэлжил өөрөөсөө асуух болно. Ямар заяаг юм бэ би гэж. Яасан үүдгүй юм бэ би гэж. Би дандаа л ингэчих юм бэ дандаа тэгчих юм гэж. Та хариулах болно гэсэн. Гэхдээ би тань нэг зүйлийг хэлье. Бурхан үргэлж таны талд байгааг үргэлж итгэлтэй байгаас гэж хүсэж байна. Бурхан үргэлж таны төлөө бүгдийг хийж байгаа. Тэгээ таны сайн сайхан байгаас гэж тэр хүсэж байгаа. Тэр үргэлж таны талд ордог. Тэр тэгээ таныг ямар ч үед босгоод угшлуулах бүх арга замыг тэр зааж өгдөг байхгүй. Энэ бурханы хайр биш гэж үү? Энэ бас нэг төрлийн хайр биш гэж үү? Хайр шүү дээ. Үүнтэй адилхан бид нар ихэнх нөхрөөд ч гэсэн тэгжэл уурчилдаг байгаас гэж хүсэж байна гэсэн. Бид нар маш олон удаа л боддог. Эсвэл чи тийм байсангүй юу? Их нөхрүүдийг хэрвэл мутдахгүй л дээ. Мэдээж би өчнө олон жил амьдрлаа. Яриа л үл зөндөө олон фактууд ч гэсэн байна. Бас олдоо талчсан байна. Нөгөө талчсан бас факт байгаа шүү. Бас олдоо талчсан байгаа гэсэн. За за миний өнөөдрийн зүгээр тань бодож исэн зүйл миний сэтгэл тээж яваа зүйл шүү. Тэг би боддог нэрэд бид нар олон удаа миний би бурханд итгэдэг штэ гэж маш олон удаа ярьдаг. Би бурханд итгэдэг штэ миний амьдрал бурханд итгэдэг штэ амьдрал гэж зөндөө олон ярьдаг. Харин та ялгааг нь гаргаж хараасаа гэж үсэж байна гэсэн. Цаг ирсээ бурхан өөрийнхөө би болгох хэнийг би болгомоор байгаа тэр цаг өглөө бид нар орцсон байхгүй. Одоо маш амархан цаг үе. Харин хэцүү цаг ирвэл хэцүү шүү. Яг л өнөөдөр хүмүүс хичнээн амьдрал нь хэцүү байгаад улс орн нь хаалттай байгаад байгаа улс орн бурхангүй улс орн гэж нэрлэгддэг. Тэгвэл манай улс орн ч гэсэн үндэстэн маань ч гэсэн тэр зүйлээр туулсан байхгүй. Бурхангүй улс орн үндэстэн болох нь гэсэн үтсэн байна. Ямар харанхуй байсан гэж бодож байна. Ямар хүнд хэцүү байлаа. Энэ бүх зүйл дээр бурхан бидний амьдралд илүү их оролцоотой байхад та өөрөө тэр зүйл дээр илүү их оролцоотой байгаас яж хүсэж байна. Амен. Тэнт цаас эхнээ нөхөр хоёр би ч бод хайртай л юм болвол хайртайгаа харуулж амьдрах цаг ирсэн юм аа. Дуртай тухай огт яриагүй. Дуртай байх тухай хүсэлтэй байх тухай огт яриагүй. Зүгээр л хайртай л юм болвол зориулт үйлдэл хийх цаг ирсэн гэсэн. Түүн шиг та өөрийн бурханд хайртай байгаасаа гэж хүсэж байна. Бурханыг хайрладаг байгаасаа гэж хүсэж байна. Биендээ хайртай байгаас илүүгээр бурханд хайртай байгаад алхадаг байгаасаа гэж хүсэж байна. Бурханд хайртайгаа илэрхийлэхээр бурхан танд илүү их өөрийгөө илэрхийлж чадах болно гэсэн. Заавалчгүй бид нар те бүр шалтаа буугаад бүр унтсан эсвэл мэдгүй хэмж биш болцсон хойно бурхан руу ойрлоод тэгээ бурханы таньч мэдэх гэж оролдох шаардлагагүй гэсэн. Яагаад тэгвэл тэрийг даадаг хүн гэж бас байдаг бас даадаг хүн гэж бас байдаг юм шүү. Өнөөдөр даах хүн гэж бас байна, даахгүй хүн гэж бас байна. Тиймээс заавалчгүй тэгжиж бид нар бурханы таньч мэдэх гэж оролдох шаардлагагүй гэсэн. Тэрнээс өмнө яах хэрэгтэй байлаа? Бодчих хэрэгтэй. Таны бодох бодол энд явж байгаа зүйлс үнэхээр хүсэж байна. Би нэр бурханд хайртай билүү гэж. Эсвэл зүгээр бурхан намайг хайрладаг гэж боддог уу? Эсвэл бурхан намайг хайрлаж байгаа болов уу гэж боддог уу? Эсвэл би бурханд хайртай юу гэж та боддог уу? Аль нь танд илүү амарх санагдаж та дүнэлт хийдэг вэ? Тэгвэл би таны энэ бодлоод чинь тайлж өгөх болно гэсэн. Бурхан өнөөдөр Монголд энийг тайлаасаа гэж үргэлж хүсэж байна. Яагаад гэвэл өнөөдөр маш их хүмүүс Бурханы нэрийг дууддаг. Бурханы нэрийн дотор амьдардаг. Бурханы нэрийг барьж амьдардаг хүмүүс маш их баг. Чи тэр Бурханы л хүнштэй гэж амьдардаг хүмүүс. Хоёулаа тийм юм хийчихлээ. Чи тэр чи Бурханаар та хамт байдаг хүмүүс үстэй гэж ярьдаг хүмүүс олон байгаа гэсэн. Харин би танд хэлье. Энэ цэцгэлэгдэж байгаамаа. Энэ цаг үе өөр болж байна гэсэн үг. Тэгээ зөвхөн хамтдаа босъё. Нэг үнэхээр яриад байвал илүү олон зүйлүүд яригдах байхаа гэж итгэлж байна. Гэтэ ариус нөөс бидэнд илүү их тайлбарыг өгөөсэй гэж хүсэж байна.
Тэм ч бас энэ өглөө бид бурхны өмнө ирсэн юм аа. Бид таныг хиний өмнө ирснэ мэдээд залбираасаа. Бос хинт өөрийнхөө найдварыг итгэлээр тавьдгаа хараасаа гэж хүсэж байна. Халлелуя. Бүгд хамтдаа эхлэе. Халлелуя. Халлелуя. Тэр өнөхөр оршигч нэгэн гэдэгт бид таныг итгэсэн. Тэр энэ өглөө таны өнцгсөн. Таны дуу хоолойг тэр сонсчихсон. Энэ өглөө тэр тогсоод танаас олон асуултууд чинь хариулт өгөх гэж хүсчихсэн. Халлелуя. Тэр хариу сүсээ. Энэ өглөө биднийг удирдаараа. Энэ өглөө биднийг үнэхээр таны дотор байхад бидний удирдаач. Энэ өглөө та бидний цаагаач, бос бидний сургаач. Энэ өглөө бидний цаваа шинээр магтааныг өргөж хүсчихсэн.
амьдарч исэн 12 дагалтч түнтэй хамт амьдарч исэн зөвхөн 12 жил түнээс ч олон хүн түүнийг байнга дагдаг байсан. Библи хэлэхдээ үе тэмүүн хүмүүс түүнийг дагаж байваа гэсэн. Харин түүнийг түүний дотор байгаа бүхнийг хуваалцах эрхтэй 12 хүн байсан юм а тэнд. Тэгээ бид нар бүгд мэдэн тэр 12 хүний хийж исэн агуу ажлууд гэхдээ Христ амьдарч байх үеийнхэн шүү заяа. Агуу ажлууд нь тэгээд бас яг Христийг баригдахад тэд нар ямар их үүрэг оройл гүйцэтгэснийг бид нар бүгд мэднэ. Христийг дахин амьсны дараа бас тэдний итгэлгүй байсныг ч бид нар мэднэ. Өнөөдөр дэлхий дээр маш олон Христийг итгэгч нар амьдарч байгаа. Маш олон Христийг итгэгч нар өнөөдөр амьдрахтаа сайн өдрийн өглөө болгон түүнийг магтаж хүндлэхтэй бүгд өөр өөрийнхөө байр суурин дээрээс хүндэлж байгаа. Харин би хотын сүмийг нэг байр суурин дээр гарч ирсэн байгаасэ гэж хүсдэг. Тэр нь юу вэ гэхээр энэ дэлхий дээр төрсэн Христч биш. Энэ дэлхий дээр 30 гаруй жил амьдраад үйлчлээд нас орсон тэр Христч биш. А өвхлөөс дахин амьсан тэр Христ. Тэгээ удахгүй ирж хаанчлаа хүлээж авах тэр Христ. Тэр бидний магтах төвшин байхгүй юу? Есүсийг та төрүүлсэнд баярлаа гэж амьдрдаг Христ ч зөндөө байгаа. Есүсээ та энэ дэлхийд төр төрсөнд баярлаа гэж итгэдэг хүмүүс зөндөө байгаа. Гэтэ бид нар төрсөн хүүхдэд итгэж амьдрдэм биш. Итгэсэн ч итгээгүй ч бай заа юу. Өнөөдөр биш үү? Христ байсан, төрсөн, төрөөгүй төрсөн, төрөөгүй төрсний хооронд амьдрдаг хүмүүс нь бол бид нар л биш. А эсвэл миний гмийн төлөө цавдлагдсан Христэд ч бид нар итгэдэг юм биш. Бид нар итгэсэн. Харин итгэсэн учраас тэр бидний хол дагуулсан. Тэр биднүүсийг өөрийнх нь загалмай дээр гим нүгэл бүхий харанхуй тамиг шийтгснийхэн төлөө тэр бидний дахин амьд руугаа оруулсан юм аа. Ариунаас ариун газар руугаа оруулсан. Тийм л Христ итгэдэг. Өнөө өглөө бид нар тэр Христийг л магтана. Төрсөнд нь биш. Амьдрсанд нь ч биш. Хүмүүс үзэгдэж харагдсанд нь ч биш. Хүмүүсийг үү олноор нь хаолж ясан ч биш. Тэр үзэгдсэн ч Иесус үзэгдсэн ч өнөөдөр 7 тэрбум хүмүүсийг хаолсоор л байгаа. Тэр үзэгдсэн ч Иесус үзэгдсэн ч 7 тэрбум хүмүүс түүний бүтээсэн бүх бүтээлийнх нь баялагийг идэж амьдарч байгаа. Цаашдаа ч идэх болно. Харин Бурхан хэлэхдээ хайр инэрлэн төгсвөлгүй ч гэсэн түүний цаг бол хугацаатай байхгүй юу? Бид нар дахин амьсан Христэд итгэдэг. Там руу давхиж очингуудаа үхэхсний орны түлхүүрийг нь булааж аваад Петрэ би чамд түлхүүр өгнө гэж хэлсэн тэр Христэд итгэдэг. Өөрөөр хэлбэл там руу хин орох вэ гэдгийг сатан шийдвгүй. Бодтоо түлхүүрийг нь атсан байхгүй юу? Тэр тамийн орны ч түлхүүр одоо тэр диавлд байхгүй шүү дээ. Диавл хүссэн болгоноо там руу авч орно гэж бодож байна уу та? Үгүй. Яагаад гэвэл түлхүүрийн тэр авцсан байхгүй юу? Бид нар тэрийг үхээд булш нь 3 хоног үхтэл болоо хэвцсэн гэж боддог. Харин тэр дээшгээ очоод сайн мэдээгээ яриад намайг байдаг байсан байгаа ирэхнийг гэдэгт итгэхгүй байсан үхэхстэй одоо намайг хар би энд ирдсэн байна. Би харж гэнэ түлхүүрийг авч гэнэ. Одоо дайсанд ямар ч түлхүүр ахгүй. Хүссэн хэнийг ч тэр там руу оруулах чадахгүй. Та ийм эцэд итгэдэг байхгүй юу?
Харин бид нар үхтэн шиг дуулах хэвээр юу? Маа хөгжмө битээ. Миний урд чаа зогсож байгаа. Бид нар хөгжмгөө магтана. Би бүр хармаар байна. Дахин амьсан эзэнд итгэдэг хүмүүс яаж дуулдаг юм би үзмээр байна. Яа тэгвэл би ганцаараа чарлсаар залхаж байна. А ингэж магтаж чадахгүй бол бид нар энэ цуглах ямар ч шаардлагагүй. Хамаагүй. Бид зөв гэр гэртэй байсан дээр унцлан дээр санаа нийлж байгаа санаандтай. Би энд ирсэн хүмүүсийг гомдох хүсэл ерөөс алга. Гэтэ бид нар ийм эзэнд итгэдэг байхгүй. Мэдгүй би ийм эзэнд итгэдэг юм. Ямар ч л байсан. Би бол тэр цог жавхлантай эзэнд итгэдэг. Зүгээр дахиж очивол зүгээр дүлхүүрийн булааж аваал. Тэгээд тэнд байрлж исэн диважинг мөнхийн усад аваачсан гэж тавад тоо. Авиача тэнд байрлуулсан ш. Үгцэн байхтаа л гэж тавад цаа юу. Христ тэрийг амьд байхтаа чигээгүү. Христ тэрийг дахин амьсныхаа дараа ч гэж хэгээв. Үгцэн би энэ булшинд байхад Христ харин тийм ажил хийсэн байхгүй. Харин та аль Христэд итгэхээ одоо сонго. Би аль Христэд итгэх юм? Би бол дахин амьсан цог жавхлантай хамаг ирэхний мэдлийг дайснаас хуу татаж хамж аваад тэгээд өөрийнхөө хайртай сүмдээ өгөхийг үнэхээр хүсэж байгаа тэр Христэд итгэхийг хүсэж байна. Би итгэдэгч. Хайрт ахтуусээ үнэхээр бид нэг л өөр болох ёстой юм шиг санагдахгүй юу та нарт? Би бол ингэж явхаас үнэхээр залхаж би ийм баймааргүй би өөрөө ийм хүн биш байхгүй юу би өөрөө би үнэхээр би улангасаж галзуурсан хүн байхгүй юу би ерөөсө жирийн баймааргүй байна тхүү би жирийн сүмтэй ч баймааргүй байна жирийн сүмтэй байсан дараа би зүгээр гэрээ авгаагаа хийгээд тэнцээ хүүхдүүдтэйгээ эрэлтэд явжсан надад хав илүү байна би өнөө өглөө тэг шийдэж үнэхээр би залхаж байна хайртаа би үнэхээр залхаж байна би хүмүүс асуудалтай байсаар байгаа харсаар залхаж байна Би хүмүүс өвчтэй байгааг харсараа залхаж байна. Хүмүүс ядуу байсаар байгааг хараад би залхаж байна. Ямар нэгэн зүтгэл гэж байт юм бол та үнэхээр трийгээ хийж өгөөч. Харин миний дотор зүтгэл байгааг би мэддэг. Би мэдрэлгүй мангар биш. Харин таны дотор зүтгэл асах ёстой. Хайраар баян аваа. Энэ сүмийг та төрүүлсэн гэж би итгэдэг. Энэ сүм Сион дээр байрлах таны чуулган гэж би итгэдэг. Энэ газраас та очилт аяга сунгаад үндэснийг захирна гэж би итгэдэг. Ингэж итгэх нь солиотой гэдгийг ч би мэддэг. А харин өөр итгэлийг олж харахгүй байна. Тэгвэл хотын сүм аваа. Та ажиллаж байгаа гэдэгт би итгэдэг. Та хүн нэг бүрийн зүрхтэй ажиллаж байгаа. Таны хүлээн авсан бүхний дотор та хүүгээ амьдруулж байгаа. Таны хүлээн авсан хүн бүрийн зүрхэнд та өөрийнхөө ажлыг хийж байгаа гэдэгт би үнэхээр итгэдэг. Тэм учраас Иесус та өөрийнхөө чуулганыг дараагийн түвшинд рүү авч гараач. Үнэхээр залхуутай байна. Бид нар үнэхээр ингэж суусаар дэндүү удсан байна. Одоо бид нар үнэхээр ямар нэгэн танаас ямар нэгэн ажиллагааг хүсэж байна. Ямар нэг юм хийгээч аваа. Ямар нэг юм хийгээч. Есүсийн нэрээр амен. За цөмөрөө сууя. Би та нарыг эхлэл номын 12 дугаар бүлгийн нэгэсэ гэж үсэж байгаа. Эхлэл номын 12 дугаар бүлгийн нэгэс Эзэн Авраам дайлцсан нь Чи төрсөн нутгаа төрөл саданга эцгийнхээ гэрийг орхиж миний чамд зааж өгөх газар руу яв. Би чамайг агуу үндэстэн болгож, чамайг ерөн
алтар нэрийг чинь агуу болгоно. Тэгээд чи ерөөлийн үндэс болно. Чамайг ерөөгчдгийг би ерөөнө. Чамайг хараагч нэгнийг би хараана. Өөр нэг орчуулган дээр юу гэж байдг вэ гэхээр чамайг хүндэлдэггүй нэгнийг би хараана гэж хэлсэн байдаг. Газар дэлхий дээрх бүх үндэстэн чамаар дамжуулан ерөөгдөнө гэв. Тэгээд Авраам эзний хэлсэн ёсоор явжээ. Лот ч бас хамт явв. Авраам Харанаас гарч явахдаа 75 настай байжээ. Авраам өөрийн эхнэр Сарай, ачтүү Лот болон Хараанд байхдаа цуглуулсан бүх эдийн өмс олж авсан бүхнээ аваад явсан. Хүмүүсээ. Тэгээд тэд Канаан нутгийг зорин гараад тэр газартаа орж ирсэн. Авраам тэр газрыг туулан Шихем нутагт байгаа Морегийн царс модонд хүрсэн. Тэр үед Канаанчууд тэр газарт нутаглан сууж байжээ. Эзэн Авраамд үзэгдэж би чиний үр хүүхдүүдэд энэ нутгийг өгье гэж айлдав. Тэгээд Авраам өөрт нь үзэгдсэн эзэн зориулан тэнд тахлын ширээ босгожээ. Тэндээсээ Бетелийн зүүн талын уул руу хөдөлж Бетелээс зүүн тиш Айгийн баруун талд майхнаа босгожээ. Тэрээр тэнд эзэн зориулан тахлын ширээ босгож эзний нэрийг дуудав. Тэгээд Авраам цааш хөдөлж улмаар Негев рүү оджээ. За ингээл цаашгаа уншаад байвал үйл явдлууд өрнж байгаа. Бурхан Авраамтай хэрхэн ажиллаж түүний хэрхэн Авраам болгосон түүхүүд явагдаж байгаа. Гэтэ би өнөөдөр Авраамын ерөөл гэж одоо ертөнц даяараа ярьдаг. Энэ ерөөлийн талаар ярихаар гарч ирсэн байгаа. Өөрөөр хэлбэл 1-ээс 3 дугаар ишлэл хүртэл. Бурхан Авраамд 3 зүйлийг амласан юм. Есүс дагалдагч нартайгаа амласан яг тэр зүйлийг. Тэр эхлээд юу гэж хэлсэн бэ гэхээр За ер нь бол 3-аас илүү л дээ. Гэтэ би 3 зүйл дээр өнөдр тогтож ярих гэдэг юм. Би чамд харуулах болно гэсэн. Би чамд харуулах нутаг руу чи яваа гэсэн. Канаан нутаг гэдгийг нь бурхан хэлж өгсөн. Тийм учраас Канааныг зориод явсан ба. Гэхдээ тэр Канааныг хараагүй байсан. Тийм биз дээ. Зүгээр би чамд харуулах тэр нутаг руу чи яваа гэж хэлсэн. Тэр нутг нь Еврей ном юу гэж хэлдэг вэ гэхээр тэр хаашаа явж байгаагаа мэдэхгүй явсан гэдэг. Тэр хаашаа явж байгаагаа мэдчихсэн харин яг ямар газар руу орохоо мдэг байхгүй юу? Канаан чи энэ Канааныг зориод яваа. Чи гэр орносоо гар чи хараа. Угсаа гарал бид нар Христэд итгэж амьдрдаг л бол угсаа гарлаа орхих ёстой. Бид нар ямар харилцаанд уягдж байсан тэр харилцаануудыг тасалж хаях ёстой. Би салах ёстой гэгүү. Зүгээр л таныг урагшаа явахд хинч саад болох ёсгүй гэдэг утгаараа таслах ёстой байхгүй юу? Хинч танд саад болох ёсгүй. Бид нар ингэж аюух ярьдаг тийм үү? Би Христэд итгэгээг байхдаа аюух одоо архиудаг байсан юм а. Тэгсээ Христэд итгэсний чинь дараа одоо энэ асуудлаас салж чадахгүй байгаа шалтгаан гэвэл манай нөгөө найзууд байгаад байгаа. Энэ аюу утгагүй яриа байхгүй юу? Зүгээр би архиндаа дуртай хэвээрээ байгаамаа тэгээд дуугаад байгаамаа гэвэл арай илүү үнэн ч шударга зүв болчих гээд байгаа байхгүй. Эсвэл гээгүй би тэгээ за архиг болий. Би ингээ ийм ажил хийдэг байсан. Тэгээ Христэд итгэсэн. Тэгээ нөө манай ажлын газрынхан ч дандаа ингэдэг байхгүй. Тэгэл одоо би тэрийгэ болий гэлтэй нүш. Та болий гэхэл ёстой л байхгүй юу? Авраам байсан гэхэд өөрөөр хэлбэл нэ штэ. Авраам гэж Авраамаараа байсан байхгүй юу? Өөрөөр хэлбэл Бурхны мутрын ажиллагаанд ороогүй байх үеих гэсэн үг. Ороогүй байх үеих учраас тэр Авраам байхгүй юу? Түүнээс Авраам болох хүртэл тэр Авраамаараа л яваад исэн шүү дээ. Хэдийгээр магадгүй тэр сэтгэл санаа бүх зүйлээрээ нутгаасаа гарсан ч гэсэн тэр харилцаа тэнд үдсэн туусан бүхэн хүний чинь төрсөн нутаг шүү дээ. Юм байсан л таараа. Тэр бүхэн дуусах хүртэл тэр Авраамаараа яваа л исэн байхгүй юу? Бид нар түрүүн бодлын тухай ярьж исэн. Та маш олон зүйлийг бодоход хангалттай бодлуудыг энэ ном танд өгөх болно. Та бодох хэрэгтэй. Оюун санааны шинжилэлт байхгүй бол бид нар үнэхээр тийчлсээр байгаа л тэр шавар дотроо тэр намган дотроо дилчлээл тэгэл дуусна. Бид нар ямар ч мөнхийн усыг буулгаж ирэхгүй, бид нар ямар ч бурхны төлгөөнд дотор орохгүй. Мөнхийн ус буудгаараа буухал байх. Гэхдээ та гадаа нь байж л байх бах. Шүтээ хавираад. Тэгээд Авраам харилцаагаа бүгдийн зэгцлэх хэрэгтэй болсон. Тэгээд тэр эцгийн гэрээсээ гарах хэрэгтэй болсон. Эцэг нь нэштэ уул нь олвол гарсан юм байна ш Канааныг зориод.
даанч гаццсан л болохоос ш. Нэг газараа гацаад тэндэ насварцсан байхгүй. Харин Бурхан Авраамд юу гэсэн бэхээр би ажлаа зогсоохыг хүсэхгүй байгаа учраас чи одоо яг над зогссон газраас нь урагшлаад гараад ирээ. Тэгээд цаашаа үргэлжилж яв. Миний харуулах нутг руу яв гэсэн. Өөрөөр хэлбэл тийшээ яв. Гэхдээ чи хараахан хараагүй байгаа гэсэн. Явах зүгийг л зааж өгсөн. Тэр ямар газар болохыг Авраам хожим очоод хардаг ш. Бурхан түүнийг лотоо салж авсны дараа харцаа өргөд хар. 4 зүг 8 зохис руугаа хараа. Чиний хараа үрж байгаа газар болгон чинь үр хүүхдэд чинь өгөгдөх болно гэж хэлсэн. Авраам бол тасархай хүн л дээ үнэхээр. Бид нар тэр хүний үр удам. Тийм учраас бид нар ер нь бол энэ дэлхийн мэлхийн юмнаас бол ер нь л бид нар ерөөсөө энтэй уялдахгүй байхгүй ерөөсөө уялах гэж өөрийгөө битгий хичээ. Хүн болохоор би бас арай ч ингэж бодож болохгүй бол энэ манай пастор сувдаа бас жоохон гажигтай байхаа битгий тэгж бод. Тэгээд Бурхан би чамд харуулах болно гэж хэлсэн бөгөөд тэр харуулсан. Тэр бидэнд юмсыг харуулахгүй эзэж дагуулж явахгүй. Бид нар дөрөвч бүтэнсээ дээр ярьсан. Тэр гинт юу ч пал хэтл хийхгүй. Тэр бидний хүн нэг бүрийг болох гэж байгаа үйл явдлыг бэлдэж өгдөг. Ямар нэгэн хэлбрээр бэлддэг. Та гэртээ очиж сайн мэдээний 4 номыг уншсан л байна. Христ бий болохоос өмнө Елизабет дээр яаж ажилласныг бүр нөхөр дээр нь яаж ажилласныг нөхөр нь л мэдчихсэн ш. Яагаад гэвэл тэр чинь сүм доктор ганцаархан байсан байхгүй юу? Тэгээд Елизабет жирэмсэн бас. Дараагийн сайн мэдэн дээр нь Христийн ээж хэрхэн ариун сүнсний хүчээр хөвлийдээ тэр месаяг тээж байгааг харуулж өгдө. Бүх юм ингэж хоорондоо уялдаа холбоотой явагддаг. Бид нар бурхан, би, дэлхий, үндэстэн энэ бүгдийг бодож байхдаа тэр маш эмх цэгцтэй туйлын нэхур маш бурхан ба штэ. Бурхан өчигдөр өнөөдөр маргааш гэж байхгүй. Хөө бүгдээрээ түнд вэжэд ил вэжэд байхгүй. Тэр хизэж за энэ өчигдөр. Энэ бол яг одоо бол бурхан тийм биш байхгүй ойлгож байна уу? Оюун санаагаа шинчлэе гэдэг байгаа чинь тэрэн шиг бодохыг л ярих гэдэг нь штэ би одоо. Бид нар бол тэгдэж бурхан минь өчигдөр тийм юм болсныг та мэдж байгаа. Гэтэл өнөөдөр би ийм юм болоод байна. Харин маргааш яахыг бид нар бол тэгж ярьдаг. Гэтэл бурхан тэгж хардггүй байхгүй юу? Бурханд бүх юм нь яг өнөөдөр харагд. Яг л тэр мөнхийх учраас цаг хугацааных нь баримжаа нь огт өөр байхгүй юу? Тооцоо нь өөр. Тэгвэл бид нар түн шиг харах гэдэг нь шүү дээ одоо. Сурах гэдэг нь шүү дээ наан чинь. Би чамд харуулна гэж хэл. Тэр танд харуулна. Гэхдээ та харах завтай байх хэрэгтэй. Та харах цагтай байх ёстой. Та харах одоо нүдтэй байх ёстой мөн бидтэй. Тэр харуулахыг хүсээд байгаа боловч та харахгүй байна гэдэг нь тэр харуулахгүй байгаа ерөөсөө биш байхгүй юу? Бид нар л яагаад ч юм харааны асуудалтай олцоод байна. Эсвэл цаг байхгүй байна уу? Эсвэл бид нар тогтвортой суугаад нэг юм сумсыг харах тийм ухаан алгуу мэдхгүй нэг юм байна гэсэн үг шүү дээ. Эсвэл сүнсний нүдэнд асуудал байна уу? Тэр харуулна гэсэн учраас тэр харуулах болно. Тэр бидэнд ирээдүйн сүм ямар байх талаар харуулсан. Энэ бурханд ирээдүйх үү? Үгүй. Энэ бурханд ил. Яг одоо болж байгаа үйл явдал байхгүй юу? Би түрүүч нэг төдрийн би залбирж ялла л да. Тэгээ би энийг үнэхээр тасарсан. Яа тэгэл би түүнээс зарим нэг асуултуудыг асуусан. Бурхан минь та надад айгүй тодорхой хариулах хэрэгтэй. Би энийг үнэхээр мэдмээр байна. Би мэдхгүйгээр би урагшилж чадахгүй байх ёс. Яг л харахгүйгээр хүн явж чадахгүй. Тэр бүгдийг нь харуулахгүй. Яг харах зохистой бүхнийг харуулад явчихна. Би яагаад гэдгийг хэлчих үү? Петр, Есүс хоёр ярилцдаг. 12-тгаа ярьж исэн чинь Есүс юу гэж асуусан бэ гэхээр хүмүүс намайг юу гэж асууж байна гэдэг. За таа бол тэр дээд. Тэнгүүд Есүс тэгвэл та нар намайг юу гэж бодож байна гэж асуудаг. Бүгд нам болдог тийм үү? Харин Петр юу гэж хэлсэн бэхээр таавал бурхны хүү гэдэг. Тэгээ Есүс түнд онц тавьдаг. Яагаад гэвэл Петрэ чи нэх ухаантай та энийг мэдсэнгүй. Харин чамд миний эцэг илчилж өгсөн байна. Христ өөрөө ч илчлэегүй байхгүй. Эцэг нь шууд Петрэ яг тэр мөчөд
Петр, энэ бол миний хүү юм а гэж тэр хэлж өгсөн ба. Тэгсэн чин дараад нь тэгж хэлчээд Есүс дараад нь юу гэсэн бэ гэхээр харин энэ тухай та нар хинт ч дээ хэлээрэй гэд. Би бурхны хүү аврагч болох талаар та нар хинт ч дээ хэлээрэй гэд. Сонин биш үү? Өнөөдөр бид нар бүгдээрээ л Христэд итгэгч нар бид нар авралын сайн мэдээ тараахгүй болохгүй. Яагаад тараахгүй болохгүй? Яагаад гэвэл тамийн түлхүүр бидэнд байгаа учраас. Ойлгож байна уу? Та ямар хариуцлагатай байгаа мэдэрж байна уу юу? Бид нар шүү дээ. Бид нар ингэж боддог. Хитгэн жилийн өмнө ингэж бодож байсан шүү. Яна энэ маань там руу явчих үү дээ. Та бид хоёрт байгаа байхгүй юу? Ирэх нь ойлгож байна уу? Гэхдээ худлаа гэвэл Библийг уншил та. Библиэл дээр чинь Есүс тэр түлхүүрийг авцсан байхгүй юу? Тийм учраас бид нар хүмүүсийнхээ төлөө залбирдээ шүү. Тийм учраас итгэдэж шүү. Зарим нь итгэдэг байх л та. Аминэ, манай ахыг авраач. Тэр ч аврагдана гэж байхгүй байх. Гэтэ яг юм яаж мэдхүү? Бас ёс юм байна те. Зүгээр суухаар зүлгээ суучий. Яг бас зүгээр суухаар би бас ярьж ин л та манай ахыг авар. Танд түлхүүр нь байгаа төхөө. Тэгээд Есүс яасан бэ? Битээ хэлгэсэн. Яагаад? Гэхдээ тэр одоо өнөөдөр бид нарт битээ хэлгэж байгаа юм биш. Тэр яг тэр үед яг тэр илчлэлтийг авангууд нөгөө 11 ч гэсэн. Яа, Петрус та амар илчлэл тавдаг биш. Харин Есүс тэдэнд болохоор юу гэж хэлсэн бэ гэхээр намайг аврагч гэдэг битээ хэлээ гэж хэлсэн. Яагаад гэдэг нь сонирн байгаад байгаа байхгүй юу? Яагаад? Та яагаад заримдаа айгүй сонирн сони юм өсдөө? Яагаад? Та Баламыг битээ яв гэж хэлж болох байсан. Гэтэл Балам явъя гэж яв гэсэн. Явангууд нь явлаа гэж зэгэлсэн. Та ямар учиртай? Яагаад? Бодох юм айгүй хөөгөөц. Бодвол яах вэ? Тэр бидний бодлоор дамжуулаад бодно. Тэгээ та өтерт ойлгуулж өгнө. Бид нэр сайн эцгүүдтэй шүү дээ. Бид нэр сайн өвөгдэйдтэй шүү дээ. Бидний түүний нэгүсэл байгаа шүү дээ. Нэгүслийг нь өрн таран хийх шаардлага байна уу бидэрт? Өстө чухам тэр нэгүсэлч л одоо бидэнд нүдийн мэн нээж өгсдөө шүү дээ. Би нэг яагаад гэдгийг хэлье. Яагаад гэвэл Есүс одоо энэ бол иш үзүлэгч биш. Энэ бол багш биш. Энэ бол бурхны хүү. Өөрөө энэ дэлхий дээр ирсэн. Махан биер. Бурхан одоо хүн болоод ирчлээ. Тэгээ бүр бид нартай хамт амьдарч байна. Тэгээд агуу ажлуудаа хийж байгаа юм байна шүү дээ. Тэгээд үхэхсдийг тушаагаад амьлуулаад байгаа юм байна. Лазар гараад ир. Лазар өмхий хангалуулаад гараад ирсэн. Яа тэгвэл тэр бушинд дөрөв хонцсон байсан учраас өмхийрж эхэлж байгаа. Харин Есүс тэднийг яагаад битгий хэлээрэй гэсэн бэ гэхээр яг дараа нь Петр битгий хэлээрэй гэдэг нь ямар зүг болохыг баталсан үйлдэл хийсэн байхгүй. Тэр юу гэсэн бэ гэхээр Есүс заах та нар намайг бурхны хүү гэж итгэжээ. Илчлэлт авч зарим чинь. Харин би одоо Иерусалим руу очиод зодуулаад цовдлогдоод нас орно. Тэгэхээр Петр юу гэж хэлсэн бэ гэхээр ийм хизээч байхгүй. Ийм юм хизээж байхгүй гэж хэлж байгаа Петрийн дотор бол хичнээн юм оулзаж исэн бол үт тэнхтэр үе. Би хамаг юм одоо хаяа дагсан үе. Би бизнес хайсан үе. Бид нар ч амар тийм одоо нэг тийм амар золиос гаргасан шиг ярих дуртай ш. Бист амар золиос гаргасан тхүү. Тэгэл ч амар би ойлгохгүй. Ойлгохгүй хэн аргагүй. Яг л Лазарыг амьлуулж яхих би хоёр өдрөө харсан. Лазар өөхөө дөрөв унцсан байсан. Та бурхны хүү ээж та үхнэ гэж юу? Үхэж болд юм уу бурхан? Бурхан ер нь үхт юм уу? Ямар сони энэ байж боломгүй. Хэрв тед нар Есүсийн үгэнд оролгүйгээр тэр илчлэлтийг авангуудаа тал тал тийшээ бутарччихад энэ бол аврагч байна гэж хэлсэн бол Есүсийг цовдлогдох үеэр тед нар энэ зовлонгоо дийлэхгүй байх байсан. Ойлгож байна уу? Тодорхой илчлэл тодорхой цагийн хүртэл чимээгүй байх хэрэгтэй байхгүй. Эс бүгөөс намайг өөрийг мань гимтээдэг. Яагаад л тэдэрч очиад зарлцсан ш. Бид нар очиад хамаатнуудтай миний эзэн бол үхшгүй мөнхийн эзэн. Тэр мөнхөд Израиль таанчлагаар иржээ. Би ийм Христийг оллоо. Тэнгүүд нөгөөдөл чинь гэж чадахгүй яа гэвэл Есүсийн хийсэн бүх агуу ажлуудыг сонссон учраас Есүс үхэхсдийг амлуулж байсан, Есүс хоолж байсан. Нэр бурхан л юм хийх байх та ёо. Чи яаж ямар гой бурханд итгэсэн бэ? Би итгэчихүү. Итгээч. Итгэж ёстой. Бахан амтны Христэд итгүүлчихье. Нүгүүд нь цовдлогдоо хүчдэг гинэ.
Тэр үед энийг тэднэр даахгүй байсан учраас Есүс та нар одоохондоо намайг аврагч гэдгийг бити хэлээ гэсэн. Тун ухаантай штэ бид нар нэг тийм ухаантай бурхантай хүмүүс ахгүй бид нар нэг тийм балаа биш. Би бурхны ямар ухаантай ямар ухаалаг болохыг мэдрэх тусмаа ёо ямар сайхан би бид нар яаж алдах юм бэ юу нэгсэн бүл. Төрөн би магтаа зогсож байхдаа бодчихлаа. Магтчихтаа бодож болд юм уу гэж та бодох байх л та. Магтчихтаа бодож болно шүү дээ. Гэтэ яана гэртээ хоол хийгээд идчихдэг ч өдөөдэй гэж бодох тухай биш л те. Өөр юм. Бид нар бие биеэ голох бол засаж болох асуудал. Харин тэр намай голвол тэгэл өнгөрөө. Зүгээр намайг тийм зогсож байгаад яг тийм бодол орж ирсэн байна. Бид нар хүмүүсийг голж олно. Бид нар би бинээ голж олно. Бид нар ихнэр нөхрөө голж олно. Би болно гэдэг нь тэгэрэ гэсэн үг биш. Тийм асуудал гардаг мөн бидтэй. Харин мөнх зуучлагч Христ ирсэн учраас биднийг уучлалдаг. Тэгээ бид нар дахиж би хизээч хинийгч голж болохгүй юм байна гэд урагшилдаг мөн үү? Харин тэр намайг голох юм бол би тэнцэхгүй гэсэн үг. Библиэр дүүрэн тийм жишээ баг. Саул гологдсон, Самсон гологдож байсан. Бурхан голсон бол тэгээд дуусчихад байгаа байхгүй ойлгож байна уу? Бурхан Мосед, Мосе чи миний анд нөхөр. Чамшиг хүн чиний өмнөч төрөөгүй, чиний хаанч төрөхгүй. Гэхдээ би чамайг Кананд оруулахгүй. Тэр үгэндээ хүрсэн үү? Хүрсэн. Оруулаагүй ш. Зүгээр надад тэгж бодогдчихлаа түрүүн. Тэгээ бид нар үнэхээр өөр болохгүй бол энэ толгой молгой айгүй өөр юм боддог болохгүй бол болохоо ийцсэн юм байна уу? Яг уу энэ хിവэрээ явбал болж байгаа юм заа юу. Тэгээ би хүсэхгүй. Яг энэ хിവэрээ байх юм бол яах вэ? Болё. Юу бачаргал өөр ажил хий, би өөр ажил хий. Юу хэ? Тийм биз дээ. Би алдраас алдралул явахыг хүсэж. Би итгэлээс итгэл рүү л алхдаг байхыг хүсэж байна. Би нэг тийм язгууртан ялгуулсан зам дээр дуудагдсан хүн. Тэр л язгууртан ялгуулсан замаараа л явмаар байна. Зүгээр л ингээ болоо нэ сувдаа бачаалаа энэс илүү яах. Ийм хачин балай гуйлахч амьдралаар амьдрмааргүй байна. Ийм хачин яд уу. Бурхан бол хоргодлын сүнсний бурхан биш. Бялхам амих байхгүй юу? А хоргодл бол хоргод ш. Хоргодод байна л гэсэн. А бид нар бол бялхам амих. Тэр бидний бялхам амируугаа дууц байнг бялхаж идэг. Нэг төдөр залбирж байхад бурхан надад юу гэж хэлсэн. Гэхдээ хилэгч гэж штэ тэр зүгээр л би бүр жижигэрсэн үнэхээр. Үнэхээр ч том юм. Би бүр алга болсон. Би ажилла хийж байгаа гэдэг тэр маш тодорхой хэлсэн. Бүр тодорхой хүмүүсийн нэрийг дуудсан тэр. Гэхдээ би бодож байна хизээ би тэрийг гаргахгүй гэж. Тэр хүмүүс ихэнх нь өнөөдөр энд алга байна. Тэгэхээр би болохгүй гэсэн үг. Ирэхийг хүлээнэ гэсэн үг. Бурхан өөрийнхөө сүмийг барьж байгаа бөгөөд тэр өөрийнхөө сүмийн багнуудыг гаргаж ирж байгаа гэдгийг хэлсэн. Би үнэхээр сүрдсэн, би үнэхээр имээсэн, би үнэхээр түүний өмнө жижигхэн болсон. Тэгэхээр Бурхан Авраамд харуулсан учраас Авраам гарч явсан шүү. Тэр танд юмсыг харуулах учраас та урагшилнаа. Бүү юуж үзүүлэхгүй харуулахгүйгээр бид нар явж чадахгүй. Бид нар тэр сүмийг харцсан учраас бүгдийг нь хараагүй л дээ. Тэгээ бид нар тодорхой төвшөнд очиход бүгдийг нь харуулна шүү дээ бидэнд. Харах ёстой юм. Тэр Авраам байж та Авраам байхдаа оо гоё. Бурхан надад тэр зүгийг зааж өгсөн гэж суугаад байсан бол яах вэ? Тэр дар Кананыг харах уу 408 зөвхөс нь харахгүй шүү дээ. Харин Авраам итгээд хөдлөөд Кананы нутагт орж ирсэн. Орж ирэнгүүт нь ч бас хилээгүй бурхан. Гам болсон, Египт рүү явсан, Египтээс баахан юм цуглуулж ирсэн. Би ингээд энэ хуучин гэрээний амьдралыг бодоод хахад өнөөдрийн амьдрал яг мэддэж шүү дээ.
монголчууд өнөөдөрөөс бүгдээрээ л хаан мөнгө олж болох байна, хаан толгой орогдож амар тайван болох байна, тийм газар руу явж байгаа шүү дээ. Тэгтээ бүгдээрээ ухаантай хэрэгтэй. Бидгүй магадгүй бурхан зармиг байна, энэ тэнд авчих бах. Бурхан авчихасаа да. Өөр юм биш. Тэгээ бид нэр алхачихад бурхан би чамаг ийм юм руу дуудаж авчирсан шүү гэдгийг бүр тод харуул. Авраам тэнд буруу сонголт ч хийсэн, зөв сонголтуудыг ч хийсэн. Тэр бүхний дунд бурхан өөрө бурхан чинь өөрө хариуцлага мэд. Тэр чинь Авраамыг дуудаад гаргаад ирсэн юм шүү дээ. Тэгээ нөгөөтх нь хамаг юм орхиод дагаж байгаа шүү дээ. Эний ч үгэнд орохгүй тэгэл дагаж байгаа. Лот түүнийг дагаж явъя гэсэн. Яагаад тэгэл аргагүй эцэг нь насарсан байсан учраас дагалгүй яах вэ? Бурхан тий хайчихуу та боддоо. Аа тэнхтэл би Сарагаас үхд төрүүлээгээд ах чи хагарта унтчтiin тэнийг юм зүгээргээ хайхуу тэр Канаан түүнийг. Үгүй. Та хоёрт хоёр алдаанаас айх ёсгүй. Би алдахгүй ч гэж хэл зүрхлэхгүй байх. Гэтэ би алдахыг үнэхээр хүсэх. Би алдаанд дургүй. Гэдг нь би алдахгүй гэсэн үг биш. Гэтэ ямар ч алдаа намайг тэр халдаан урт бүү өхүүлээсэ. Угш нь гаргаж яваасэ. Хараанд бүү өхүүлээсэ. Тэгээ тэр ууршаа алхаад явсан. Тэр дүн зөндөө юм болж байгаа шьт. Тэр болгон дээр шийдвэр гаргаж байгаа шьт. Хичнээн ухаалаг шийдвэрүүд гаргахын хажуугаар хичнээн хогийн юм шийдэж ирсэн бид нар мэдэн шьт. Египтээс эд баялагын түүхийн хажуугаар бас элдв хогийн түүж ирсэн бид нар мэдэн шьт. Айгуу айлтай. Тэгээ дараад нь харин түнд бүх нутгийг харуулсан. Хардаа Авраама. Ууста нэрэ хараал хараа сунгах газар чинь чиний үр хөвгдүүд юм. Би Авраамыг аргагүй л итгэлийн эцэг гэж яаж нэрлэдэг үнэхээр мэдсэн. Авраам биш дээ. Амьдран суух эрхгүй газар та хараар амьдарч байсан. За өнөөдөр хэлээр. Бид нар Солонгост ч хараар амьдардаг шүү дээ. Хараар амьдарч байсан. Хизээл бол хизээ тэр нутгийн хамгийн адгийн зарц хурж ирээ трийг хөөхд тэр өөрийнх нь нутаг биш байхгүй юу? Юу яриад байгаа юм? Би өөрийнх нь нутагт байна мэн гэж хэлж чадахгүй шүү дээ. Цагаач. Түүнийг цагаач ч гэж дуудаж байсан. Лотиг чимүү цагаач юу юм? Манай нутагт хурж ирчээ том том юм яриад. Лотын гэрлөө орох гэдэг байсан шүү дээ. Хотынхан бүгдээрээ тэнгэр элчнэр ирсэн байхад. Тэгэхэд лот бүр ямар ч эрх мэдлгүй нь харагдаад байгаа хгүй гуйж байгаа шь. Гүүгүү надад хоёр онгоо охин байна. Тэр хоёрыгоо өгчээд хүү жих шиг. Хойл ясны иргэншил тэдэнд байгаагүй байхгүй юу? Та боддоо. Авраам тэр газар нутгийн хизээж хойл ясных нь эзэмшигч байхгүй байсараа насарсан. Харин бурхан тэрэнд харуулсан. Зүгээрээ Авраам аа. Чиний үр удам чинь энэ газар ирж амьдрах болно. Амьдрах байдгаа тэд нар боолчлагдах болно. Тэгээд дахиад гарч авч боолчлагдаа буцаж орж ирэх болно. Бүгдийг нь харуулсан шүү. Харин чи амар тайван эцэг өгд рүүгээ. Тэр хүн чинь амар тайван явах хэрэгтэй биз дээ. Алттай юм шиг хаа байсан тэр халдаан ураас татаж гаргаж ирчээд одоо болохоор зэрэг тэр нутгийн юу ч иргэний паспорт өгөхгүй байгаа хгүй тэр нутагт. Тэнийл яваал байдаг, тэнийл яваал байдаг. Бид нар зүгээр Библийг үнэндээ л гөлийж уншдаг учраас ер тэрийг боддгоо байхгүй юу? Та зүгээр нутгийнхаа хэлийн дэсийг гаргаад онгоцны буудал суугаад нэг газар оч. Ямар хүний хүн бэ гэдэг та бат мэднэ. Та зүгээр л тэр газар зүгээр усыг нуугаад ёсыг дагваа. Дэмэстэй гадаад явж ирсэн хүмүүс ээ. Бид нар биш те ямар ч мундаг Монголдо ямар агуу бай. Тэнт очиж шууд жижигэрж байгаа шээ. Алга болж байгаа хөөх. Харин Авраам өөр амьдтай эзэмшиж үзэхгүй тэр нутг руугаа гарсан ш. Эзэмшиж үзэхгүй байсараад өхөн. Харин тэр нутгийн хөндлөн гол туулаа явж байхдаа энэ газар нутг бол миний үр хүүхдүүдэд ирэх юм байнамаа. Хүн үр хүүхдийнхээ төлөө ямар хариуцлагатай амьдарч ирсэн юм. Маш тод жишээ бол Авраам өөр юм. Өөрөө болиё ли би эзэн суухгүй бол би энд амьдарч яах вэ гэдэг буцаад яваад өгч болох л байсан ш. Миний үр хүүхдүүд энэ газар нутгийг эзэмших юм байгаа. Тийм болохоор би энэ газар нутгад амьдрна. Түүнд иргэний паспорт байгаагүй л болохоос биш. Тэр нутгийн бүх хүмүүсийн дээр бурхнаас имэх имэлтийг бурхан тавиал яваад байсан. Хэдийгээр тэр нутаг тэр эзэн иргэнэн гэсэн баталгаа байхгүй байсан ч гэсэн. Тэгэхэр бурхан харуулсан. Харин тэрний дараа тэр түүнийг би чамайг бүх харь эц мөрөн. Би чамайг агуу үндэстэн болгоно гэсэн.
болгоно гэдэг чи хийнэ гэсэн үг. Аа үндэстэн болгож чамайг би хийнэ, бүтээнэ гэсэн байхгүй. Зөвхөн агуу үндэстэн болгож зогсохгүй, би чамайг бас ерөөлийн үндэс болгож бүтээнэ. Нэг хүнийг маш олон одоо талтайгаар бүтээх нь шүү. Маш том үндэсний эцэг болох нь байна. Болоогүй байгаа шүү. Одоо тэр чинь үндэстэн байтгаа тэрэнд нэг ширхэг хүүхэд байгаагүй шүү. Исмаил ч байхгүйсэн. Та нарт бурхан нэг тийм доогтой юм шиг санагдахгүй байна уу? Тэр газрыг эзэмших эрх байхгүй. Ямар ч газрын гэрчлэгээ, ямар ч иргэний үнэмлэх байхгүй. Тийм хүнд энэ газрыг өгнө л гэдэг. Яг нөгөөдгийн итгэл яваад идэг. Тэгэнгүү дээрэс нь үндэстний эцэг болно ч гэж доглоод байгаа юм уу, доромжлоод байгаа юм уу? Үгүй. Бид нар бурханыг сайн мэддэг учраас тэр хизээч хүнийг доглож, тохуурхаж, тоглоом хийж, зовлонгоор нь ингэж одоо тий хүнийг тарчлаадгүй бид нар маш сайн мэднэ. Тийм учраас бурхан түүнийг хүүхэдгүй гэдгийг мэдчихсэн юм мэдсэн. Тэр өөр угаасаа хөвлийг нь хаацсан байсан байхгүй. Гэхдээ түүнд өгчсэн мэг би чамайг агуу үндэстний эцэг болгоно гэсэн. Би нэг ч хүүхэд байхгүй шүү дээ. Гэхдээ зүгээрээ зүгээр. 75 настай ч би бас тий. Дахиад хүүхэд гаргах бас чадлагүй надад. Сара маань ч бас дөнгөж 65-тай. Үу зөндөө хүүхэд гаргана. Тэгэхээр энэ бол үний юм байна. Яа тэгэл Авраам тэр үед итгэхэд бас боломж байсан. Тэр боломжийг бурхан бүгдийн замд нь устгах хэрэгтэй байсан. Дараад нь бурхан би чамайг бүр ерөөлийн үндэс бол. Ерөөл хүн ерөөлийг авах, а хүн өөрөө ерөөлийн үндэс болно гэж хоёр өөр юм шүү дээ. Хотын сүмийнхэн та нар энэ сүм бол ерөөлийн үндэс аахгүй юу? Ерөөлийн үндэс бид нар. Бид нар альваа ерөөлийн сувг бид нар. Бид нараар дамжиж тэнгэрлэг ерөөлүүд бусдын амьдрал руу цутган орох ёстой. Бид нараар дамжиж тэнгэрлэг амар тайван, тэнгэрлэг одоо баяр хөөр, тэнгэрлэг найдар цутгаж орох ёстой. Ерөөлийн үндэс бид нар байна шүү дээ. Ерөөгдөх дуртай. Яагаад гэвэл ерөөгдөх чинь сайхан юм чинь дуртай байлгүй яах юм бэ? Бид нар тэрүүгээр ч гарсан хүмүүс, бид нар ерөөгдсөн хүмүүс. А харин одоо би ийм их ерөөлийг авсан юм чи би ерөөлийн үндэс болох хэрэгтэй. Би сувг нь болох хэрэгтэй. Ерөөлийг дамжуулагч нь болох хэрэгтэй. Нигүслийн няр байхыг хүсэж байна. Дараад нь түүнд юу гэж хэлсэн бэ гэхээр газар дэлхий дээрх бүх үндэстэнд би чамаар дамжуулаад ерөөмөр ээна гэж хэлсэн. Тэгэхээр бурхан би харуулна, би чамайг бүтээн дараа нь ерөөл яригдана гэж хэлсэн байхгүй. Эхлээд харуулах хэрэгтэй байсан. Та нарт ийм бодол төрдөг бах те. Ингээл харж байхад зарим хүмүүс бүр бурхангүй мөртлөө ингээл амар ерөөгдөө л байгаа юм шиг харагддаг. Яагаад гэвэл бидний нөө ерөөлийн тухай ойлголт маань ихэвчлэн шунал тачаалтай маань холбоотой байдаг учраас бид нар ингээл юмжаал ингээл юм хум аваал ингээл хэвээр нэрэ ингээл одоо ингээл ингээд байгаа хүмүүсийг хараа. Зарим маань бодож ёо энэ 76 нарын үний ерөөт. Бид нар ерөөгдсөн биш байхгүй юу? Андуураад байна та. Оо ерөөл чинь огт өөр юм байдгийн. Би бол та нарын ихэнх чинь ерөөл дотор амьдарч байгаа гэж итгэдэг. Ямар ч байсан тийм хараалын шинжтэй мэдээ ирэхгүй байгаа учраас. Хараал бол амар шүү. Та нар мэдэхгүй бол дэд түлийг уншаарай. Хараал бол тийм амар. Сая би нэг дуу дэлхийн дуу да сонсчихс тэгжилш. Оо жаргалаа би зовлон гэж эндүрчээ гэж хэлсэн шүү дээ. Амараа. Би бодчихлаа. Ээ бурхан минь бид нар дэ эндүрсэн дууж явах хэдий. Бид нар түүний ерөөл дотор алхаж явна. Бид нар түүний ерөөл дотор хүч хэрэгжиж явна. Тэгэхээр бурхан бид нар тийм хүмүүсийг хараад бурхан тийм ямар сайн яагаад ийм хүмүүсийг ерөөгд өгд юм болоо гэдэг. Бурхан угаасаа дэлхийгээ бүтээгээд тэр дэлхийгээ ерөөсөн бурхан байхгүй юу? Харин ерөөл гэдэг бол авдаг гэдэг биш. Ерөөл гэдэг бол өгөгддөг гэдгийг ойлгож байна. Өнөөдөр хүн бүхэн тэр ерөөлийг авах гэж улаардаг. Алаад чамаагүй, цус урсгаад чамаагүй, хүнийг худалдаад чамаагүй, одоо тэр ерөөл гэд нэрлээд байгаа юм авдаг. Гэхдээ бид нар тэгж авахгүй. Ерөөл гэдэг бидэнд өгөгддөг яалаа гэж. Чамд харуулсан, чи даагсан, чамайг бүтээн гэж хэлсэн, чи итгэсэн, чи бүтээлгсэн, одоо харин жинхэнэ. Тэгэхээр бид нар жинхэнэ ерөөлийг аваагүй байгаа. Би хаанчлын ерөөлүүдийг ярьж шүү дээ. Өнөөдрийн ерөөл бидэнд хангалттай байгаа.
хангалттай байгаа. Өнөөдөр бид нэр ийм юм яриад ингээд зогсоод та нар энийг сонсоод толгой төгчөн гэж бас ерөөл. Ерөө шүү. Та өөр газар очио ийм юм яриарэ. Өөдөөс чинь зүгээр л өхмөл нүрүүд л харах болно. Энд юу яриад байгаа болоо? Юу энэ одоо юу энэ одоо? Оо энэ нөө эсэргүүнүүд ээ шүү дээ. Тэгэл им балан юм яриад байгаа юм байна. Ийм үсэндөө байгаа шүү дээ. Тэгэхээр би энэ дис дарааг таныг хараасаа гэж хүсэж байгаа. Бурхан танд харуулж байгаа. Нэг юм харуулсан байгаа шүү дээ. Үгүй юм хараагүй бол хараарай за юу тамина. Үгүй би хараад байх юм бэ? Энэ харж байгаа хүмүүсийг дагаа явъя гэж битий тэгэрээ. Бид нар бүгдээрээ хараатай байгаа хэсэгтээ санаа тавих хэрэгтэй. Эсвэл сохрон сохроо газарчлаад хоёулаа нөхөн дунах үе. Би танд хэлье, та сохор өдөртөгчтэй биш ээ. Би л өөрийгөө сохор гэж бодохгүй. Би нэг юм хартсан байгаа. Манай баг нэг юм хартсан байгаа. Бид нар тэр хараага ярихтаа хөөрдөг, баярлдаг. Бүгдийг нь хараагүй ч гэсэн тодорхой зүйлийг харсан байна. Одоо харин бидэнд юу хэрэг? Одоо бидэнд юу явж байгааг та бидэнд хэлж өгье. Яг одоо бидэнд юу явж байгааг тэр биднийг бүтээж байгаа. Тэр ирэх ёрөөл, тэр ирэх үндэснүүдийн төлөө тэр биднийг бүтээж байгаа. Үндэснүүдийг өв болгож өгнө шүү дээ. Түндэ Бакрагийн нэг сургаал дээр тэгж байсан. Хүүе, бид нар ер нь мөнхийн улсыг догдолтол юм гойдгоо гэж. Бидний гойж хүсэж байгаа зүйл мөнхийн улсын сэтгэлийг хөдлөгдгөө гэж. Асыг сайн асуулт байна. Бурхан минь ээ, би ингээд нэг ажилтаа болох гэсэн юм аа. Тэгээд ингээд ажилд орчмаар ахын. Тэгээд одоо та ингээд мэдээж бид нар гойно. Ягаад тэр биднийг сантиметр сантиметраар хөдлөөсэй гэж бодож байгаа. Гэтэ бидний амьдрал бүхлээрээ ийм юм дээр тогтох хэсгүй байхгүй юу? Мөнхийн улсын сэтгэл хөдлөл өстө. Яанаас та сувтаа минь ажил хийх гэж гэхгүй шүү дээ тэр. Би тэгж л бодох юм. Тэ өөр юм тогтолдог баха. Тэгэхээр Авраам бол үнэхээр бурхнаар бүтээлгэсэн учраас сая бурхан түн дээр тамга дараад одоо л чи Авраам боллоо. Зүгээр харъя. Лотос салсан 15. Төний дараа эзний үг Авраамд үзэгдлэр ирж, Авраам хэвэрэл л ээж байгаа юм тийм ээ. 13 дугаар бүлэг, 14 дугаар бүлэг. Энд чинь зөвхөн бүлэг гээд нэг л хуудас болохоос шүү. Авраамийн амьдрал нэг л хуудас байгаагүй шүү. Энд 75-аас 15 дугаар бүлэг хүртэл зөндөө он жилүүдийн дотор явжсэн тийм үү? Энэ ганцхан хуудсан дотор дайн, тулаан, үхэл, хаагц, салалт ерөөсө бүх юм явжсэн шүү. Тэгээ 15 дээр Авраама бүү ээ. Би бол чиний бамбай, чиний шагнал агуу их болно. Зөвхөн төсөөлье. Авраам, за яг энэ нутаг минийх юм бий. Ямар ч тачаас энэ нутаг дээр би хүл тавиад явж байгаа нь үнэн. Тэгэхээр яадагч вэ? Энийг бол одоо бурхан надад өгөх нь гарцаагүй. Гэжээд одоо хүүхдчтэй одоо мэдхгүй одоо нас яваад жилээс жилд түүний итгэл хоргож ирсэн баха. 75 таа байх гэж бас тий. Тэр үе эрэгтэй хүнд бол одоогийн 75 таа эрэгтэйчүүд одоо яатсан байдгийг мэдхгүй л дээ. Зарим газар ол шууд авсан авсаа өөрөө хийгээд дундын гинлээ. Бид нар бол ерөөсөө тихгүй заа юу. Энэ авсаа бэлтгэх гэж байгаа хүмүүст эртгэн хэлчихье. Авраам бол 76, 77, 78, 79 тэр ч одоо уулмал би энэ хөксрөл байгаа шүү. Жилээс жилд тэр чинь бас хэцүү болж байгаа шүү. Тэр бурхан дахиад гараад ирж байгаа байхгүй юу? Битгий ээ. Тэг чи бас ингэчихжээ. Би бол чиний бамбай. Чиний шагнал агуу их. Тэнгүүд Авраам хэлж байгаа байхгүй Авраам. Та одоо юу надад юм өг айгу баян шít. Авраам чин тий. Итгэгч нар бол Авраам айгу баян гэхээр айгу баярлдэж шít. Яагаад үлдэж бас нэг баян өвөгийн хүүхэд учраас тий өм өвөлдсөн. Түүний өвнөөс юу ч үлдээгүй бид нарт. Тэр авдартай алтмалтнаас нь юу ч ирэхгүй бид нарт. Харин тэр түүний дотор ажиллаж исэн сүнс бол бидний дотор хоёр дахин их хуваараа ажиллах боломжтой. Энэ бидний өв. Боломжтой гэсэн үг. Тэнгүүтээ надад ганц чүүхэд та заяагаагүй эцтэй гэж байгаа байхгүй юу? Гурав дээр. Тиймээс гертвэн үс одын Элизер л хамаг юм авах байх та. Магадгүй тэр Элизерийг тоолцсон байсан учраас бага багаар түнд юмаа шилжүүлэх талаар бодож эхэлсэн ч гэж болно. Тийм ээ зү. За Элизер ингэдэж шүү. За бүр үхэх тухайгаа бодож шít өнөөх чинь. Тэгсэн чинь бурхан юу гэж хэлсэн бэ гэхээр
За за энэ юм заавал харуулахгүй бол болохгүй юм байна л да энэ. Кананыг хараад овоо итгэсэн юм байна. Дагуулж гөтлч гараа. За тэнгэрийн одыг тоолох тоо. Тоолж чадахгүй шүү дээ мэдээж хэрэг. За тийм ийм л хөвгттэй болно. Гүй би ганцэгч төрүүлээгүй шүү дээ. Дахиад те. Та нар энэ яг бидний дотор явагддаг зөрчил мөн биз дээ тань нэ. Савда бачаргалаа. Үнэхээр энэ сүм бол сон уулан дээр баригдсан хот мэт гэрэлтэж үндэстнийг эндээс ячир таягаараа ой ихдээ бид амар цөөхөлхнө ш цум болсон ч бүр цөөхөл болсон. Харин бурхан юу гэж хэлсэн бэ гэхээр тэнгэр өд хар хэр оддыг таалч чадвас тоол гэв. Тэр бас дахин түнд чиний үр удам ийм олон болно гэв. Бид нар түүний тэнгэрийн одод шиг үрсэн нөхгүй юу? Бид нар далайн эс шиг нь биш л те. Далайн эс шиг нь түүний махан биеэс төрсөн хүүхдүүд шүү дээ. Бид нар түүний тэнгэрийн одод шиг хүүхдүүд нь. Бид нар түүний үр удам нь. Хоёр төрлийн үр удам ярьсан шүү дээ. Бурхан эхлээд түнд газрын шорог тоолоо гэсэн. Ийм их хүүхдтэй болно чи. Тэрний нэг нь Исмаил байсан. Исмаил 12 овогтой маш том ноён болно гэсэн. Маш олон үр хүүхдтэй болно гэсэн. Болсон уу болсон. Дараад нь тэр дагуулж гараад тэнгэр лүү заасан. Тэр оддтыг харж байна. Бид нэр түүнээс махан биеэр төрөөгүйч бид нар дээрээс төрсэн тэнгэрийн од шиг хөвгүүд нь мөн байхгүй. Тэгээд хэлсэн. Чиний үр удам юм болно гэж. Тэгээд цааш нь. Тэгээд Авраам эзэнд итгэсэн баг. Эзэн түүнийг зөвхт байдалд тооцсон гэж. Авраам бол зөвхт байдал мөн. Авраам бол зөв. Чиний зөв. Тэгэхээр маш итгэж болохын аргагүй тийм хоёр зүйл дээр Авраам түнд итгэжээ. Яг л бурхан түнд харуулсан учраас. Харуулсан байгаа зү. Эхлээд тэр нутгийг харж байгаа нь тэртээд байгаа нутгийг Канаан нутг гэдэг аахгүй юу? Би чамаа тийшээ дагуулж гарна гэсэн. Тэр нутг нь ямар юм бөө мэд? Уултай юм уу, устай юм уу, ногоо тарьж болох юм уу? За ногооч тарьдгүй байсан гэж бодъё. Мал хариулахад хэр тохиромжтой юм бол яасан юм бол ийс юм бол. Тэгсэн ч гэсэн тэр явсан. Тэр нутгтаа очисон. Дараад нь бурхан харуулсан. За яг надаа зосч байгаа газраас баруун зүүн хойд урагш хар. Энэ газар нутаг бол чиний үр хүүхдүүдэд очих юм байнамаа. Харуулсан уу харуулсан. Дараад нь тэр хүүхдээ л харахгүй байсан ерөөс. Нөгөө би чамайг хүчрэг үндэстний эцэг болгоно гэдгийг л ерөөс харж чадахгүй байсан. Тэнгүүд бурхан түнд тусалсан. За би чамд харуулъя нааш гараад. Тэнгэрийн одыг хараач. Би бурханаас гуйсан нэгд өдөр. Бурхан минь ээ. Би хүсэж байна. Та яг Авраамтай яг яаж ярьж ирсэн, Гидеонтой яг яаж ярьж, яг тэгж яраарэ. Та нар тэгж яриасэ гэж хүсэхгүй юу? Яаж би энд гараад бала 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 бах юм ярил. Та энд тэгэл амар итгэл бор хаалганы цаана гарангуутаа тэгэл итгэл чинь сонирн болоо тэгэл бурхан минь одоо яанда яасан энэ ямар хэцүү амьдралээ тэгэл сүн дээр иргэл нэг юм ярих л юм гарахаар шал өөр болох юм. Ингиж яваасэ гэж би хүсэхгүй юу? Та яг ингэж над руу яриач. Мэдээж тэр ярьж байгаа. Би хэлсэн бурхан. Та ярьж байгаа. Би бүр итгэж байна. Харин та энэ одоо энэ тий дүлэрл мүлэрл ямар нэг юм байгаа бол та янзлах хэрэгтэй. Би тэрний ярихыг сонсдгол тогт дандаа биш байна. Хангалттай биш байна. Тэгээд түнд чи яг ийм олон хүүхдтэй болно гэдгийг нь харуулсан. Тэгээд Авраамыг үргэлжлүүлээл Авраам болгох эцэг болгох нухах ажлаа үргэлжлүүлээл тэр хийсэн ба. Алдаан дотор нь нухсан, дайснуудаар нь нухсан. Бид нар бол бүгд Христ Есүс дотор бүтээгдсэн түүний мутрын бүтээлүүд мөн байхгүй юу? Мутрын бүтээл гэж тэр намайг бүтээж байна гэсэн. Тэр таныг бүтээж байна гэсэн. Миний амьдралд юу ч тохиолдохгүй зүгээр ингээл өдрө болгон нэгэн хими үргэлжлүүлж болно. Гэтэ та төсөөлдөө уран бүтээл хийж байгаа хүн өдөр тутмынх нь ажил нь тэгэл өглөө гараад юмаа хийгээл орой болоод гэртээ үржирж унтал маргааш гараад тэр бүтээл төгс болтол тэмэрхүүл юмнууд явагддаг ш. Бурхан бид нарыг зүгээр юм зүгээр энгийн амьдрал дотор маань үнэхээр бүтээж байгаа байхгүй. Тэр биднийг яаж бүтээдэг юм болоо? Бид нар яаж бүтээгээд байгааг нь бас харахгүй байгаа даа учраас тэрүүгээр бүтээж байгаа гэдгийг бас сайн мэдэхгүй. Би харуулах гэж хичээе. Нэгдүгээр
тэр таныг бүтээхийн тулд үг ба сүнсээ өгдөг. Бүтэн сайдар ирдэг чинь энэ шалтгаантай. Бүтэн сайдар таанд ирдэг, танд үгийг өгдөг. Тэр үг бүх үгийг танд өгдөг юм биш шүү дээ. Энд яригдж байгаа бүх үгийг та авдаг. Гэхдээ бүгд танд өгж байгаа юм биш аахгүй. Би жишээлбэл аюун амархан. Жишээлбэл одоо би ингэ. За ингээл манай хүүхдүүд нэг өдөр шалгалт өгчээ бүгдээрээ. Тэгэл дараа нь хариугаа сонсоод ирсэн нэг нь бүр 100 авчээ. Би 100 авсан гэвэл би сайн штэ. Миний хүүхдүүд ингээл хичээлдээ сайн ингээл явах юм бол үнэхээр болж та нар яг өнөөдөр өөрсдөө өгсөн энэ үүрэг хариуцлага аюу сайн аваа явж байгаа аахгүй. Би та нар гэж ярьж байгаа ч гэсэн онцгойлоо тэр 100 авсан хүүхдэд зориулж яриад байна да. А эсвэл нэг нь муу аваад орё. Мэдгүй би тэгдэн штэ. Загнуул бүгдийн загин чаяал, магтуул бүгдийн магтаал хийчихдээ шүү дээ. Тэгэл хэлий. Чи нэрээ сайн авч чадсангүй дундч авч чад. Муу аадахтай яа. Ийм олиггүй байж болохгүй шүү дээ. Чи ийм олиггүй ахарч би одоо яах юм болж байна. Ямар өөдгөн бэ чи? Ингиж хэлж байгаа нь би тэр хүүхдэд онцгойлоод хэлж байгаа боловч нөгөөдөл нь бас сонсож байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө хоёр нь бас амиа хорлох хэрэгтэй гэсэн үг биш шүү дээ. Оо ээж намаа сони юм би ямар муу авцсан би онц авчаад байхад ээж намаа үгүй би яг тэр хүүхдтэй яриад байгаа байхгүй тэр шиг хүмүүс зарим тэгдэг байхгүй бүтэн сайн дүржир ярьсан бүх юмыг нь өөрт нь хэлж дээ гэж одоо л гомдох нь гомдоо л ойлх нь ойлал баярлах нь баярлал ингээ явдаг бүгд биш тодорхой үгс танд очиж байгаа шүү дээ огт үг очихгүй байл бурхны юм суугаад асуу гуйн залбир ариун сүнсээ эн чи юм байж болохгүй шүү надад нэг ч үг ирэхгүй байж болохгүй юм зү Би ч ариун сүнсийг хүлээж авсан шүү дээ. Тэгэхээр тодорхой үг танд очиж байгаа. Үг таныг удирдах заяа заа юу. А ямар нэгэн зэмлэл явагдаж байгаа бол та яг тэр зүйлийг хийдэг эсгэл бодчих. Тэгээ хийдгүү бол танд биш байна гэсэн үг. Зарим хүмүүс ярьж байгаа бүх хатуу үгийг өөр дээрээ авцраа овоолоод идэв. Та тэгэл намайг заа. Би яг чамайг загнаагүй шүү дээ. Гэтэл та яг надад хилээд исэн байхгүй. Яг миний сууж байгаа зүг рүү хар. Би тэгээ хайшаа харах юм бэ. Ингэж харах юм уу хайши? А үнэхээр тэр таны сэтгэлд зэмлэл хүрээд байгаа бол нэг юм байна л гэсэн үг үсттэй. Гэхдээ тэрийг л за энэ миний дотор арзганаад эхлэх чинь арзганах болгон чинь диаволоос биш шүү дээ. Арзганж байна гэдэг чинь та очоод за энэ би энэ дээр айгүйх ажиллах хэрэгтэй байна гэд яагаад зүгээр даруйхан хүлээж авч болдгоон болов? Би нэг удаа нэг Гэрл асангут гэрийн жом яаж бүжгэндэг тухай ярьсан. Гүй тэгсэн чил нэг эмэгтэй ээ та биднийг жом гэсэн гэл. Гүй би тэгээгүй штэ би туяа чи бол жом. Сара чи бол бясаа. Би тэгээгүй бохгүй юу. Гэтэл жом бясааны тухай ярих эрэхтэй ус учраас би ярьсан. Тэгэхэр үг таныг хэлбэржүүлдэг бохгүй юу. Энийг зүгээр хүлээгээд авчих. Магчаавал сайн байна гэдгийг хүлээгээд авчих. Би тэгтээ танд хэлчихье. Бурхан магтаалд бол нэг тийм амар хөөрөө биш. Аль нэг жоохон юм болгоод магтаал. Ээ, яагаад гэвэл бид нар том болсон учраас. Бид нар том болсон үедээ оо ямар гоё маа аяга угаац. Ээ, ашиг бурханы аврал ирлээ гэж би баярлахгүй. Тэр шиг бид нарыг ингээл зүгээр жоохон сайн үйлс хийгээл нэг жоохон хажууд хүн дээр тусалсны төлөө мөхий ус алгаад ташаал ингэдэй биш. Төвний баяр хөөр нь өөр ундрахтай байдгийн. Тэгэхээр түүний үг бидний хэлбэржүүлдэг. Түүний сүнс бидний дотор ажилдаг учраас яг үнэн үг ороод ирэнгүүт арзга гэдэг байхгүй юу? Тэгэл та тэрийг давчих юм бол тэгэл хүлээж авч чаддаг. Үнэн тань руу чөлөөтэй орж ир. Хичнээн олон хүмүүс үнний ихний давлгааг эсэргүүцснийхээ төлөө хаягдж байна. Хүлээж авах чадваргүй болж байгаа хгүй. Намайг тэгж хэлээд тахтай яа дээ. Тэгээ мэд түдэ би нэрийн нилээгүү. Гэтэл номлож явахт чинь тийм мэдгүй би бол энд гарч ирэл за ариун сүнсээ та намаа үнэхээр хөтлөн дагуулаарэ гэж хэлдэг болохоос ш нэг өгүүлбэр хэлчихэл за дараагийнхаа үг байж. Би энэ дараагийн өгүүлбэрийг эзнээс асууга шалгаатхыг ийшгээ гүйж ороод ирэл та нар за боли энэ авга бүтэхгүй мэн гэ явна үсттэй. Ийм юм гэж юу ээдэг юм. Тэгээ би өөрийгөө ариун сүнс намайг ч үнэхээр удирдах гэж итгэдэж ш. Гэхдээ удирдахч нар чинь тэгэж итгэхгүй бол бид нар ингээл алхах болох уу? Алах уу? Өдөрч байгаа юу? Болцсон уу? Өдөртөхгүй байгаа юм уу? А өдөртөд байгаа юм уу? А болцсон бай. Хин урагшлах юм бэ тамина хэлээч. Та намайг өдөрч байгаа гэдэгт итгэж байна. Та буруу юм бол зогсооно гэдэгт би итгэж байна.
Та өөрийнхөө хаанчлалын эрх ашигын төлөө, та өөрийнхөө нэрийн эрх ашигын төлөө, та өөрийнхөө агуу төлөвлөгөөнийхөө эрх ашигын төлөө та намайг зогсоох ёстой. Яг л би тэнэг дандаа тэнэгээрээ байхгүй гэж найдая. Та намайг зогсоогоорой гэд явж байгаа шүү дээ. Үг ба сүнс таны хэлбэржүүлдэг. Авраамтай бурхан ярьдгүй байсан бол үнэхээр хэцүү. Энэ хүн хэлбэрчих боломжгүй шүү. Хэр Есүс өөрөө дагалдагч нартай ярьдгүй байсан бол тэднэрт үгийг өгдгүй байсан бол тэр дагалдагч нар дараад нь үйлс номон дээр гардаг шиг тийм их тесрэлтүүдийг хийж чадахгүй шүү. Хэдийгээр тэднэр зөндөө пагтлсан ч гэсэн. Үг байсан байхгүй тэднэрт. Тэгэхээр үг хизээч таныг гүйцэх чадалтай. Та өнөөдөр ойлгохгүй байж болно. Санаа зовлтгүй. Би санаа зовхгүй. Ярьсан би санаа зовхгүй байх чинь сонсон та санаа зовх шаардлагагүй шүү. Үг таныг гүйцэх болно. Үнэн таныг гүйцэх болно. Би гэхдээ үнэн үхэр тэрэг шиг удаан гэж би итгэдэг үү? Үнэн бол гүйцээг үл зүг сап гэж гүйц. Эфиопийн хамбламыг, үгүй хамбламыг нь хам юу лээ? Амбан сайдыг цөл дотор эргэн тойронд илснээс өөр юу ч байхгүй газарт үнэн гүйцэж очисан байхгүй юу? Үнэн гүйцээд очисон шүү дээ. Тэгэл бодчих та нар. Тэр үнэн бол таныг гүйцэн. Үг таныг гүйцэн. Сүнс таныг гүйцэхгүй юу? Та тийм хурдан уу? Яг шүү дээ. Сүнс таныг гүйцэн. Сүнс таныг нэг л өдөр барина. Би одоо энэ манаа сүмийг толгой дараалан баригчлаасаа гэж зэлбэрдэ шүү. Бурхан минь та үг ба сүнсээрээ толгой дараалан хаа байгаа газарт нь сап гэж бариад авчиач. Бурханд баригчул тэгэл болчихж байгаа юм. Тэгэл болоо нэрээ зүгээр нь. Тэрэн шиг сайхан аз жаргал алга надад. Христи боол болох шиг сайхан аз жаргал алга гэж хэлчихвэл бас зарим нь яах вэ? Гайгүй аха. Манайхан чи уул нь их хаттай хүмүүс шүү. Олон хатуу үг сонсч байсан. За. Дараад нь бидний бурхан ашигладаг зэвсгүүдийг би яриад шүү. Тав дээр бүтээдэг. Дараагийн зэвсэг бол яхаргүй хүмүүс. Тийм л учраас бид нар бие биендээ эрхэн байхгүй юу? Зөвхөн бид нар бие биендээ биш. Надад дайсгандаг хүн хүртэл маш хүчтэй зэвсэг болж өгнө шүү. Бид нар тэгэж харвал шүү дээ. Харахгүй бол тэгэл байлдсаар гад та бодтоо. Бурхан ингээд нэг сайхан багаж авчаад өөрийн чинь яг одоо юу гэдгийг те нэг газрыг ингээд цэвэрлэх гэтэл чи та өөдөөс нь түлхээл өшиглөөл Есүс нэрээр зайл. Есүс Христийн нэрээр яг одоо би энэ хүнийг зайл гэж тушааж байна. Миний ойр хавьд 10 км бүү үзэг тэгэл орилоо тэгвэл таны яг тэр хэсэг газар чинь цэвэрлэгдэхгүй байхгүй. Эргэн тойронд байгаа тэгэл нийгмийн харилцаа ажлын та тэгээ бодоод үзээрэй. Яа юм аа би ажилласаа гармаар байна. Манай ажилд нэг мангар хүүхэн байдаг байхгүй юу? Мангар таа. Тэр чин магадгүй туйлын хүчтэй зэвсэг байж болох шүү дээ. Туйлын хүчтэй зэвсэг. Та тэрэн дундуур тэр харилцаан дундуур тэр ямыг даваа туулаад гараад ирснийхээ дараа ёй талархандөө бурханд баярлаа бурхан минь энэ амар хүний төлөө танд амар талархаж байна. Аста амар эсэн гэхдээ одоо дууссан. Би айгуусэн санд гээ надад нэг тийм эмгэгтэй байсан. Миний эста нэр эста нэг яс махтай минь намайг гатаад байсан. Надад эрх мэдэл нь байгаад байгаа байхгүй уулан зайлуулчих эрх мэдэл нь. Гэтэл мэдхгүй ерөөсө бурхан надад зайлуулаач гэж хэлж чадахгүй байсан. Хүмүүсүр намайг гатгаал. Та зүгээр л халчаач. Гингүүт нь би хөөрэлд нэрэд ихдэг чинь билүү. Тэгсэл дотор үгүй болохгүй баха. Би тэр хүнийг халаагүй дэ одоо бурхан туйлыг талархдаг. Тэр хүнээр дам тэр хүнний чинь барь дам тэр хүнээр дамжуулан гэхээсээ илүүгээр тэр хүнийг сайхан барьж аваал. Бидний доторх юм чи сайхан янзлаа ш. Цөмөр ингэж харъя. Зүгээр юм хийж байгаа одоо мужаан дархан одоо юу гэдэг тийм хүмүүсийг хараал ингээ байж хахад бол бурхан бол урт цагааны дархан биш байхгүй юу? Зөв бэлэн хий авцраал парк зүтгаал гаргаад ирдэг бурхан биш ш. Урт цагааны дарахчул тэгдэг юм лээ. Надаа нэг хүн илжээс битээ теднэраар хийлгээ. Цаад бол чинь зүгээр ингээд цутгаал болоо ихгүй тий айгүй үнтэй хэд. Цутгахыг таач хийш. Харин бурхан бол давтаж хийдэг бурхан шүү дээ. Давтдаг. Маш олон багчтай. Тэрний нэг нь юу гэхээр хүмүүс ээдэг. Нөхрүүд байна, эхнэрүүд байна. Эхнэр нөхөр хоёр ч одоо амар зэвсэг шүү дээ. Бурхан бол энэ зэвсгийг бол байнга бариастай шүү дээ ерөөсөө. Ер нь бол байнга л барина. Тэгэл
өссөн газраа сайхан янзлаа л. Бид нар тэрийг харахгүй байгаа учраас зүгээр дэлхийн хүмүүс шиг тулах тойроос хэрэлдээд яваад байгаа байхгүй. Чи намайг ойлгосонгүй, чи хизээ намайг ойлгох юм бэ? Гэхдээ чи намайг ойлгоод өгчүүл тэгэл одоо яваач юм бол ойлгоод ч нэмэр байхгүй. Тэр чинь ажиллагаа явагдаад байгаа байхгүй юу? Хүүхдүүд байна. Тэр хараа тэр юу ч мэдэхгүй гэгээ үртэл намайг одоо ингэ сайхан болгоё шүү дээ. Бид нар хүмүүсийг тэгж хардаг л байх ёстой шүү. Тэгжээж бид нар бурхан үнэхээр миний амьдралд ажил хийж байна гэж мэдэх болно. Би ер нь ингэж бодоод байгаа юм. Зарим нэг бүтэн сайдэр шууд хүмүүсийг гаргаж ирээ бурхан амьдралд нь юу хийж байгаа талаар яриулъя гэж боддог шүү. Хамаатан садан байна. Хой даав, хой дээжүүд байна. Дагуур хүүхдүүд байна. Бид нар л ингээлс дараас төрсөн, өрөөс төрсөн, аа минийх биш, чинийх биш, минийх гэл ингээл байгаа болохос энэ бүгд ч нэг тийм сайхан ажиллагаанд орцсон байгаад байгаа байхгүй юу? Тэгэл бидний хийдэг ажил энийг яаж хүмүүжүүлэх вэ? За энэ одоо том толгойтой хүүхнийг би яаж хүмүүжүүлэх вэ? Энэ одоо энэ өөригөө нэх их юм бодсон нэг хүүхэн байна манай гэрт. Ингээл бодоод байдаг болохос ш бид нар бурхан ажиллаа хийж байгаа. Тэр үнэхээр хэнийг ч ашиглах чадалтай. Энэ багаж зэвсгийнх нь өөдөөс би гараа сарваацсан байх вэ гэж имэх имээлтч гэж алга. Ийм байж болохгүй байхгүй. Дараагийн бурхан биднээсээ янзалдаг маш онцгой хүчин зүйл юу вэ гэхээр яа харахгүй нөхцөл байдал гинтийн үйл явдлууд. Энүүгээр дамжуулаад бурхан биднээсээ маш хүчтэй янзалдаг. Бидний дотроос маш хүчтэй зүйлсүүдийг илрүүлэн гаргадаг. Тэгээд тэрийг авч хайдаг бид нар зөвшөөрвөл. Түүнээс бид нар чинь зүгээр нэг юм ачин манан будан дотор ингээл одоо хизээч хамаагүй уугалж босоод ирдэг юм цөл амьдэрж байгаа хүмүүс биш байхгүй. Болж байгаа үйл явдал байна. Ус орныг донслогсон үйл явдлууд, үндэстнүүдэд болж байгаа хүчтэй үйл явдлууд. Энэ бүгд маань биднүүсийн дотор хүнийг батжуулан бэхжүүлэхэд зориулагдсан байх ёстой болохоос биш. Энэ дэлхийн урсгалыг дагаад хөөхд минь хүчин зүйл болох ёсгүй. Ааса бүгдээрээ босоор нь дагаж босоол хэвээр бүгдээрээ жагсаар нь дагаж жагсаал ингээл ингэх ёсгүй юм а бид нэр огт өөр хаанчлал тариалагддээ шүү дээ уул нь бол бидний хаан өөр байхгүй юу бидний бодлого айгүй өөр бид тээр такси дотор явж байгаа жолоочтой маргалтаад би ер нь бол маргадгүй байхгүй юу за хувь хүний бодол өөртөө зөв төвөг цаашгаа Гинт тэр өдөр бүр игдэн үрээд. Настай хүн байл л д. Ялгаагүй хинж гарсан ямар хамаатай. Тийм балиар хувь заяанда тийм муухай хайхранж байгаад миний игдэн үрсэн баггүй. Хинж гарсан ялгаа баггүй. Бүгд итнэ. Гэвэл гэдэг нь одоо өөрөө гарсан ч идэх юм байна л та. Би тэ бүр аргаараа та ийм бодолтой байхаар чи яах юм би бүр дургуй үрээд. Ийм амир ирээдүйдээ найдвар байхгүй. Яг бурханд итгэдэггүй юм л дээ. Тэгтэл эн чин бас дургуй өрөөд. Магадгүй би тэг хэрэггүй ч байсан байж магад. Гэтэ бүр дургуй өрөөд сүулдэг. Ийм бодолтой хүмүүс ийм бодолтой ээж. Би тэг хэлсэн аахгүй. Та болохгүй гэж бодвол танд үргэ мөнхөд болохгүй байх. Харин болно гэж боддог учраас бидэнд бүх юм боломжтой. Амнаас гарч байгаа үг чинь өөрөө тийм амир хүчтэй байгаа байхгүй. Тэгэл зүгээр алаа иччихэж байгаа хөөхгүй бүр. Тэгээ би гинт дургуур үзэжтэй энэ далуулна ч гэж байхгүй зүгээр. Юу гэсэн үг юм? Хин хэнийг сонгохоо мэдхгүй өнөөдөр хүртэ эргүүтэй явж байна гэж. Тэг юм эн чинь миний амьдрал ш. Би бурханлаг хүн. Үнэхээр таны бурханы хэлж байгааг зүгээр ягштал хийдэг тийм үс гарах ёстой. Гарах ёстой. Гарахч болно. Хин байх нь тийм чухал биш. Яг л бурхан бидэн шиг хардггүй. Тэр өөрөө шүүдэг учраас. Тим сони юм ярьж ахна миний бүр игдэн үрсэн баггүй. Тэгэхээр хүмүүс гинтийн үйл явдал яа харахгүй биднээсээ хэлбэржүүлдэг. Эсвэл зүгээр өдр тутмын амьдрал нөхцөл байдал таны одоо те таны илбэг хангалуун байгаа чинь таныг засаж чадна, таны дутаж гуцаж байгаа чинь таныг янзлах зэвсэг болж чадна, таны ажил төрөл бүтэмжтэй байгаа чинь Таны хэлбэрт оруулах чадна. Юу ч нүтэхгүй таастай ийгээ явж исэн ч тэр танд сайнаар ирэх боломжтой байхгүй. Зүгээр бид нар энийг ингэж хүлээж авах ёстой. Тэгээ та одоо тэгвэл өнөөдөр бодоод үз. Бурхан таны амьдралд ажиллаагүй гэж юу?
Тантай учирсан хүмүүсийг та бодоод үз. Тантай амьдрдаг хүмүүсийг бодоод үз. Өдөр болгон тантай учирч байдаг, ярьж байдаг, амьдралаа хамтдаа хувааж байдаг тэр хүмүүсээ бодоод үз. Зарим нь таны амьдрал руу орж ирэхэд та тэр хүмүүсийг шууд зайлуулах тийм хүчтэй болохын тулд өгсөн хүмүүс ч гэж байгаа шүү дээ. Зарим хүмүүс тэгж оддөг. Оо, бурхан надад өгсөн юм чи одоо ингээл насаараа би энтэй нүдэлтээд явна гэдэг. Үгүй шүү дээ. Абрахам цаг нэрхэд Лотод юу гэж хэлснийг та санаарай. За, хангалттай хамт явлаа. Одоо чи хоёр энэ газар нутагт багтхан болжээ. Тийм болохоор муудалцах хэрэггүй юм байна. Зүгээр чи ихлээд явах газраа сонгочих. Чиний явсан газрын эсрэг зүг рүү би явъя. Ямар ухаантай шийдэл вэ? Аа, битгий хуц чи хийхний хүчээр ийм болчихсон чи эсвэл нэрэ. Чи ямар эсвэл ямар амтан би хараанаас дагуулж гарлаа мөн усан буу минь ээ. Чи юм уу юутай байсан юм бол Лот? Оо, энэ мөстө та яасан ямар юм эврэ өврэ ургахаар юугаа мөргөө зөргөөд тест дургу өргөдөг гэж тэнхтээд ингэв үү? Ба, энэ ухаан л бидэнд дутаад байна гэсэн монголчуудад. Монголчууд бол ингээл алдсан шин. Хүчи химбэ? Хин чамайг дагуулж гарваа Лото? Би биш үү? Өрвичээ байж байгааг ин тэнэг царилчаад. Харин тэр юу гэжсэн гэвэл Лото дуртай газараа сонго. Чи миний дүү. Би чиний ах. Би тэр муудалцах ёсгүй. Миний дүү хаашаа ямаар вэ? Гэхдээ ингэж хэлж байгаа хүний өдөөс хин хэрэлдэх юм би та боддоо. Оо, за за, нэрээ тэмдэг тийм. Ер нь бол би боддог аахгүй. Ухаантай үг хэлж байгаа хүний өдөөс ер нь бол тэр болгон хүний ам ангалцахгүй. Тэнийг юм яриад байгаа учраас л өдөөс чи айгүйх юм яриад байгаа аахгүй. Лот, за за. Ийшгээ явах нь гоё юм байна. Энэ аюу сайхан газар байна. Сонгоё явъя. За, тэгтэг сонгоё явъя. Би нөгөө талын сонгоё. Ингээл явсан. Библиэл дээр хамт байжгаад салсан төгсөндөө байгаа. Хагарыг цаг нь болоход явуулсан шьд. Хэдийгээр өөрийнх нь хүүхэд тэнд байсан ч гэсэндэ манайх бол бид нар яах вэ? Зуралдаал байгаа л. Хоёр их нартэй хөвөл байхгүй сайхан да. Зураад байгаад байна. Тэгэл тэрний, тэр миний, тэр тэгэл ихнэр нь зүгээр зүгээр орчин үед авцраа зүгээр яридхүү зүгээр эсдэ тэ Сара хэлж гэн. Гэ чи зүгээр энэ хэнийг дулмаг явуул та чи. Алийн болгон байлах юм бэ? Тэнхтээ дагара чи л өөр татвар юм гэл надаа өгөө эсдэ. Би одоо тий наата чин татвар юм бол одоо би яаж явуултий. Тэгж хүүхэд гарцсан. Исмаилыг яах гээ. Гүү тэгтэл чи одоо явуулах хэрэгтэй годын чи битэрийн үгд гарчаад тийш. Гүү тий Исмаил чи миний үгд ш. Ингээ хэрэлдэл явэл тэр хоёр заа юу? Исмаил Исаак хоёрын дунд хэрэлцээр гал насыг барна. Тэндээс ямар ч үндэстэн төрөхгүй та намайг ойлгож гинүү. Төрөхгүй ш. Харин цаг нь ирэхэд Авраам явуулсан баггүй юу? Бурхан харин тэрэнд хэлсэн ш чи битий санаа зов. Би чиний гуйлтыг сонслоо. Тэгэхээр би Исмаилаас 12 хүчрэхийг овгийг гаргаж ирнэ. Исмаил санаа зовх зүйлгүй миний хангарал дотор зүгээр амьдрнаа. Зүгээр л явуулчих гээд цөлрүү тэр эмэгтэй хүүхдтэй нь явуулсан ш. Гэхдээ эн чи одоо тэр гэтээ Авраамтай ажилласны дараагаар ингэж явуулсан баггүй юу? Тэгэхээр ажилга ям бурхан хүнээ бүтээж яхад болохгүй юм байхгүй гоос дээ. Тэ Авраам мэдсэн ш. Оо, за тийм ээ тий. Бурхан ингэж хэлж яхад би юундаа санаа зовхов те. Бид нар чинь тэгэхгүй ээ, бүх хүнд бурхан байчих гал үзэ тарна. Би байхгүй бол одоо энэ яах юм бэ? Би байхгүй бол одоо энэ хүүхэд яах юм бэ? Би байхгүй бол одоо энэ охин яах вэ? Би байхгүй бол одоо энэ яах вэ? Угүй та байсан ч гэл дэлхийн иргэн байхгүй байсан ч гэл дэлхийн иргэн ш. Тэгээ тэр Хагарыг Исмаилтай тулмтаа ус үрүүлээ явдаг. Тулмт усан дуусдаг. Тэгэл Авраам байн мессеж чил Хагараа яаж нь ус чин хурдан бичээр Сара сонсох гот шүү. Нөгөөд ингээс бичээ. Яг одоо ус дуус чин. Одоо яах вэ? Хинээр ус явуулах вэ? Тэгээгүй байхгүй. Тийм учраас бид нар миний амьдралд орж ирсэн хүн үүргээ гүйцэлдүүлээд явхад бид нар явуулах зоригтой байх хэрэгтэй. Харин явуулж огт болохгүй зарим хүн бий. Бидний хань ижлүүд байна. Бидний хүүхдүүд байна. Бидний үр ач зээ байна. Бид нар оо гэл ингээл явуулчих болохгүй хүмүүс байна. Гэхдээ тэгсэн ч хэсэн бурхан явуулаа гэсэн байгаа шүү. Есүс юу гэж хэлсэн бэ хэр хин намайг ээж аав үр хүүхэд ач
ахトゥ хамаатан сатангаас илүү хайрлж чадчих. Тэр хүн л намайг дагаж чадна гэж хэлсэн байгаа шүү. Нэг тийм газар нэг тийм өгүүлбэрээс санаж байна уу та? Тэр чинь юу гэсэн үг вэ гэхээр хаанчлын зам дээр гараад алхахад тэднээс минь хэн нэгэн хүн намайг зогсоохыг оролдож ивэл бид нар урагшилсан хിവэрэ байх тухай л ярьж байна гэсэн үг. Тэр бол том гарцал та. Тэгтээ одоо яах вэ? Магадгүй бидний сонголт буруу байсан ч гэж бол. Ямар ч байсан бид нар тэр замаараа урагшлах хэвээр. Есүсийг эхлээд ээж нь дүү нар нь хүлэн зөвшөөрөхгүй байсан. Орж ирэхгүй байсан биз дээ бид нар сүм дотор нь. Есүсийн байгаа газар орж ирэхгүй. Та нар ороочт те хүүчээ энд номлож ш tilt орохгүй. Зүр дуудчих. Их ч дууж ин гэж хэл. Танд нэг тийм танилт зураг харагдахгүй юу те? Манай хамаатнууд манай хайртай хүмүүс нэг ингэдэг дээ. Гарч ирээ Есүс тэр очив. Ээж дүү нар чин дуудаад ах юм. Есүс шууд мэдчихэж байгаа байхгүй зүг царийг нь хараал. Хин миний ээж дүү нар юм бэ? Эцсийн бүлэгт. Хин минийх юм? Эцгийн үгийг сонсдог бол минийх, сонсдгүй бол минийх биш. Харин сонсоод сууж байгаа энэ хүмүүс бол миний ээж, миний дүү нар юм аа. Харин дараад нь тэд нар Христийг дагагч нар болсон байсан. Тийм биз дээ? Есүсийг дагаад явсан. Тэд нар хамт үйлчилсэн. Канаанд хурмын ажиллагаан дээр Есүсийн ээж тэнд жинхэнэ оо менежер болсон нөгөө ч юм. Миний хуу юу хэлэхээс нааш юу ч тий хий. Амар зогсож байсан. Та нар хэрвээ эдлэн газраа ээж аав ах дүүгээ миний нэрийн төлөө орхиж чадах юм бол амьд явж ах хугацаанд ч би та нарт тэдгэрийг 100 дахин илүүгээр эргүүлж өгч чадна гэж бурхан хэлсэн байгаа шин. Тэгээ бид нар түнд итгэл явдаг хүмүүс ахгүй тийм биз дээ. Одоо өнөөдөр бидний дотор итгэдэггүй ах дүүгээс илүү итгэдэг ах дүүс мэн зовлон болцсон байгаа шин. Одоо яаж их тэр том шашнаас гаргаж ирэх вэ? Яаж тэр их том төөрөгдөл дундаас гаргаж авах вэ гэдэг чи одоо бидний хувьд шүдний өвчин болсон байж байгаа шээ. Тийм болохоор зүгээр та залбир хамтдаа залбирх болно. За, үйл явдал, нөхцөл байдлууд бидний амьдрал тохиолдож байгаа гинтийн болоод гинтийн биш үйл ажиллагаанууд. Би таныг Авраамийн түүхийг 12 дугаар бүлгээс авахулаад үнэхээр уншаасай гэж хүсэж байгаа. Энд бидэнд амин чухал үдирдамжуу зөндөө байна. Авраамийн Исаактай ихнэр сонгож байгаа хүртэл та бас уншаарай. Үр хүүхдийнхээ амьдралыг яаж чиглүүлж гэж байгаа нь те. Бүгд цаана бурхны үдирдамжууд явагдаж байгаа байхгүй. Тэгэхээр бурхан таныг ингэж бүтээдгийн харин энэний дараа биднүсийг тэр өрөөгөө зогсохгүй өрөөлийн үндэс болгож гаргаж ирнэ гэж хэлсэн ба. Энний дараа бид нар жинхэнэ утгаараа тэр ёроолыг хүртгэсэд. Тэгээ та битээ санаа зур юм яана тэр ёроохгүй байна л да. Тэгэхээр одоо би юу гэсэн үг вэ? Тэр болтол нь одоо ингээл амар ядуу хөө. Ёроосо би ид мөнгө яриаггүй. Би дахиад хэлье. Хорон муу хүн хүртэл ид хөрөнгө хурааж чаддаг байхгүй. Энэ нь хорон хүмүүс ухаантай бид нар тэнэг байна ч гэсэн үг биш. Тэгж боддог хүмүүс байдаг. Христч та нар тийм ойлгохтой юм бол ягаад юм хурааж чаддгүй юм бэ? Магадгүй бид нар өөр юм хөөдөг учраас тэгдэг байх. Өөр юм мөшөгдөг учраас тэгдэг байх. Харин бурхан бид нарт эхлээд хаанчлалыг мөшөг тэгвэл бүх зүйл нэмэгдэж өгнө гэсэн. Нэмж өгнө гэсэн болохоос хаанчлалыг мөшгөж явж байхдаа та нар ингээл аваатай. Ингээд булаагаал аваатай гэж хэлээг байхгүй. Хаанчлалыг мөшөг. Нэг юм мөшөгж явах чинь би тэднийг өгнө гэсэн байхгүй. Авраамийн ерөөсөн ерөөл бол ухтаа ийм л юм байсан. Тэгээ энэ бол бидний амьдрал дээр яа харахгүй шилжиж ирэх ёстой зүйл гэж би ойлгодог. Бид хоёр Монголд хөл тавиагүй Солонгос байж хахад бид хоёрын төлөө хамгийн сүүлд бид хоёрыг үдэж гаргаж өгөөд нэг настай өвөө бид хоёрын төлөө залбирч ирсэн. Тэгэхэд бид хоёрт яг энэ 12-ыг уншиж өгч ирсэн байхгүй юу? Авраамийн ерөөлийг. Та хоёр бол үнэхээр үндэстэндээ ерөөлийн үндэс болно. Одоо ч гэсэн надад асуулт төрдий. Бурхан миний ерөөлийн үндэс хээрэ байгаа. Хивээрээ хэлгүй яах вэ? Бурхан юу ч өөрчлөхгүй шүү дээ. Хивээрээ байгаа. Яагаад гэвэл би л хувьдаа нөхөр битэрийн хувьд битэрийн амьдралд юу ч тохиолдож байсан. Энэ бит хоёрыг бүтээх ажиллагаа гэж ойлгодог байсан. Бит хоёр л хувьдаа ямар ч байсан хүмүүсийг бит хоёрыг бүтээхэд хэрэгжилж байгаа багж зэвсгэн гэж ойлгодог байсан. Тийм болохоор тэр бүтээж лээ ш. Бүтээж яана гэдэг чинь ерөөлийн үндэс болно л гэсэн үг байхгүй. Ерөөлийн үндэс болно гэж чинь заавал мөнгөтэй болол хин нэгэнд мөнгө өгөхийг хэлэхгүй шүү. Би танд хэлье заяо. Мөнгө өгөөд өөрчлөгддөг бол одоо юухгүй зөвөр итгэхээ болоо харин бүгд явъя бизнес хий. Мөнгө олъё.
Харин Христэд итгэгчдийн дунд мөнгө өгөөд уламд орж исэн хүмүүсийг би маш олон харсан. Уламд ордоод ямар ч гэрэлгээгээ найдвар ахгүй. Тэгэл нэг авч ивэл болдог. Харин бурхан биднийг даруусгадаг юм аа. Би Солонгосоос ирснийхаа дараа их сайхан байсан. Яад л бусдаа хуваалцах юм их байсан учраас. Оо. Үнэхээр гоё. Би тэгэл бодчихсон. Йой. Хүн ид хөрөнгөтэй байна гэдэг энийг л хэлдэм биш үү? Бусдад өгөх юмтай байна гэж ямар гоё юм бэ? Харин өгөх юмгүй авах өдрүүд танд бас би гэдгийг яаж сануулчих. Тэр үед л та даруусх хэрэгтэй гэдэг байхгүй юу? Хүн өгж явахдаа даруусдгүй шүү дээ. Хүн авж явахдаа даруусдаг байхгүй юу? Уул намааргүй шнэ бардамнал чин дотроос те. Би одоо яана дандаа л авж явах юм. Би бол туйлын бардам хүн байсан л та. Бурхан бол намайг үнэхээр хинч хүш болгосон. Цөмөр басы. Тэгээ би нэг хит хитэн асуудлаар залбирая гэж бодож исэн. Тэгээ тэрийг залбирмаар байна. Хамгийн нэгдүгээр бид нар эх сонгуулийн төлөө залбирна. Тэгээ бид нар аль ч намын төлөө залбирахгүй. Бид нар өөрийн намтай хүмүүс, бид нар өөрийн бодлоготой хүмүүс. Эцсийн бүлэгт мөнхийн улсын бодлого энэ улсад ямар эрчтэй явагдаж байгаа түүгээсээ ч илүү хүчтэйгээр явагдахын тулд маш онцгойгоор сонгогдсон хүмүүс нь байх ёстой байр суурин дээрээ тавигдсан байхын төлөө. Яагаад тэгвэл тэр ажиллагаанд саад хийхээ бас харанхуй хүчин чинь мэдэн шүү дээ. Түүний төлөө цөмөрөө залбирая. Би та нарыг өөрсдийнхөө тойрог, амьдарч байгаа газар энэ бүхнийхээ төлөө тэрийг бодоо залбираасаа гэж бодож байна. Яагаад тэгвэл Библиэл дээр юу гэж өгсөн байдаг вэ гэхээр та нар амьдарч байгаа газрынхаа төлөө залбираа. Тэр газар чинь та нарын эрх ашиг, та нарын амар тайван байдлыг сахихын тулд та нар залбирах ёстой гэж хэлсэн байдаг шүү. Учир нь та нар ч гэсэн харь газар амьдарч байсан хүмүүс шүү дээ гэж Библи хэлсэн байдаг. Тийм болохоор бид нар мөнхийн улсын бодлого Монгол улсад хэрэгжиж байгаа би хардаг. Гэхдээ бүр улам хүчтэйгээр ямар ч саадгүйгээр энэ газар хэрэгжих болтугай. Бид нар сая тэнд очиод үндэснүүдийн төлөө залбирж байхад манай үндэсний талаар маш онцлог зүйл юу байсан бэ гэхээр үндэстэн бүрт манайдч тэр бүр швейцартч тэр швейцар Монгол хоёрыг зүүрлэхэд сонино доо. Гэтэ зүүрлж болно. Яг адилхан ялцрал байна. Яг адилхан аимшигтай зүйлсүүд болж байна. Мэдээж нөхцөл байдал нь хамаагүй дээр өөр аргаар явсан. Гэхдээ Монгол улс өнөөдөр маш их эвдрэл самуурал дотроос гарч ирж байгаа бохоггүй. Та ажиглалтгүйгүй. Энэ их эвдрэл самуурал, хүмүүсийн хоорондын эвдрэл самуурал, энэ их ашиг хонжооны улаар нь тэмцэлдэж байгаа байлдаан дотроос энэ үндэстэн сэргэж гарч ирж байгаа юм үндэстэн байгаад. Нэгдүгээр би энэ талаар залбираасаа гэж хүсэж байна. Хоёрдугаар би таныг бурхнаас зүрх сэтгэл дотроо зүтгэл бий болоосаа гэж гуйгаасаа гэж хүсэж байгаа. Яагаад л энд ариун сүнс ажиллаж байгаа гэдэгт би итгэжээ. Би мэдж байна, би мэдэрч байна. Миний дотор үнэхээр зүтгэл гараасаа. Бурхан өнөөдөр зүтгэлгүй хүнд юу ч даалгах боломжгүй байхгүй. Дургуудаа биш зүгээр боломжгүй. Та боддоо хүн нэг ямиг улаар нь зүтгэж ээж л гүцэлдүүлдэг шүү дээ. Зүгээр л ингээл яах вэ? Нэг зав гаруул ингээ да гэж байгаа хүнд юу боломжгүй? Эн чинь хаанчлагдах хүний юу биш байхгүй юу? Тим нэг тим зүтгэл бидний дотор асах хэрэгтэй байж байгаа байхгүй юу? Зүтгэл хэрэгтэй байх биднэрт бас нэг болох хүч хэрэгтэй байна. 11 оны иш үзүүлэг дээр байж байгаа. Би та нарыг нэг хэсэг зогсоочвол зүгээр эс тээ. Гидеоны армиг бурхан 300 хүртэл агшаасан ба. Бид нар утгатай айцаас цэвэрлсэн гэж ойлгодог. Мөн зөв. Гэхдээ цөмөрө фокусын тэрэн дээр биш. Харин тэр 300 хүн нэг нудрах шиг болж чадсан тэр хүчээр нь төвлөрүүлээ. Тэд нар чинь 30 гаруй мянган хүн байсан. 30 гаруй мянгаас чинь түүж авсаар байтал чинь яах вэ? 300 л үлдсэн шүү дээ. 30 хэдэн мянгуулаа дайнд оръё. Нөгөө 300 хүний хүч чинь тарамдна. Тийм биз дээ. Би биендээ найдаад тарамдчих ш. Эсвэл олон олуулаа байгаа хүчэндээ найдаад хүчин тарамдчих. Хин ч тэгэ зүтгэж байлтахгүй байх байсан баг. Харин 300 болгоо шигшээд гаргаад ирэнгүүт одоо
үгсэн ч ахав, сэгсэн ч ахав. Бид нар эзэн бурхныхаа төлөө заавал ялах болно гэд. Тийм 300 хүнийг ингээд нийлүүлээ хайчгарч одоо тэр чинь яаж яах вэ гэхээр яг байлтах зохистой болж байгаа юм. Бид нарт ийм хүч өгдөөсэй. Бурхан энийг өгөхийг туйлаас хүсэж байгаа бөгөөд өгөнч гэж зорьсон байгаа. Харин бид нар энийг үнэхээр бурхны хүслийн дагуу миний амьдрал дээр хийгдсэн байхыг тунхаглах ёстой юм аа. Эдгээр зүйлсийн төлөө цөмөрөө хамтдаа залбирая. Тэгэхээр сонгуулийн үйл ажиллагаа хамгийн одоо тохирсон хүмүүсийг тохирсон байр суурин дээр нь гаргаж ирсэн байхын төлөө. Би та нарт Ром номыг уншаад өгье л дээ. Та нар мэдэн тэгтээ би гаргаж уншмаар байна. Ром 12 дээр байдаг лөө биш 12 биш. За одоо хаолно. Бүх эрх мэдлүүдэд захирагдаа. Дээд эрх мэдлүүдэд хүн бүхэн захирагд. Учир нь бурхнаар тогтоогдсноос өөр эрх мэдл гэж байхгүй. Оршин байгаа бурхнаар тогтоогдсон юм. Тиймд эрх мэдлийг эсэргүүцэгч нь бурхны тогтоолыг эсэргүүцсэн хэрэг. Эсэргүүцсэн хүмүүс нь өөрсдөө шийтгэл хүртэх болно. Асуулт гарч ирнэ. Тэгээ бурхан ийм сони эрх мэдлээ тогтоод юм уу гэж. Тэр хариулах үзье. Ямар ч байсан тогтсон бол тэр зөвшөөсөн гэсэн. Цаг үргэлжид тэр ямар нэгэн шалтгаанаар Гитлер захирахыг зөвшөөрсөн. Сталин захирахыг зөвшөөрсөн. Ямар нэгэн шалтгаанаар түн шалтгаан байгаа. Тэгээд цөмөр хэсэг хугацаанд хилээр залбираад тэгээд дараад нь залбирая. Тэгээд бас бид нэр тунхаглах ёстой зүйлсүүдийгэ тунхаглах болно. Тэхүү. Халлелуя. Сурамандара масавра превре месия масанда. Дурая кара васандара масовра, ревре мессия масандара кавра масовра, верея кара васандара масовра, рора кандара масовра мендере мессия, ревре мессия масандара кавра масовра, перея масондара масавра, рора кандара масара и масовра мендере мессия, ревре мессия масандара кавра, рора кандара масавра мессерия масовра мендере мессия масавра, ревре мессия масавра, певре мессия масо, рора я кара васура и масовра мендере мессия, тора я кандара масо, атура я масовра мендере мессия, Эрия кара васанда, амартайвен, амартайвен, амартайвен. Ора кандара масовра мендере мессия. Ора кандара масовра мендере мессерия кара васанда. Дора я кара васанда, амасовра мендере мессия масавра. Дора кандара масавра мендере мессия. Бидний амьдарч байгаа газруудад аваа та яг өөрийнхөө тогтоосон хүнийг гаргаж ирэх болтугай аваа. Өөрийнхөө тогтоосон хүнийг, өөрийнхөө тогтоосон эрх мэдлийн байр суурин дээр гаргаж ирэх болтугай. Сорая масандра кавра масовра. Ре-ре-ре кара васандра масо. Сене ветерия масовра. Учир нь та хүний зүрхийг хардаг билээ аваа. Та хүний зүрхийг хардаг, та хүний зүрхийг шалгадаг учраас таны шалгуураар орсон хүмүүс гарч ирэх болтугай гэж залбирч байна. Мөнхийн улсын бодлогыг энэ газар чөлөөтэй хийж чадах тэр хүмүүсийг гаргаж ирээч аваа. Та ертөнцийн суурьас өмнө товлсон хүмүүсийг гаргаж ирээч аваа. Оо, Рамасандара кавра. Таны хүсэл биелэх болтугай аваа. Таны хүсэл биелэх болтугай. Бүх Улаанбаатар даяар, бүх Монгол даяар. Ре кандара масовра. Ревре мессия масандара кавра мондара масовра. Хэрэр баян аминэ. 6 сарын 29-нд болох сонгуул бол үнэндээ үндэстний ямар чиглэлд явахыг таняас тогтоосон тэр арга замыг сонгох тэр өдөр юм аа. Мөнхийн аваа бид нар тэгж харж байна. Бид нар хүмүүсийн сонгуул гэж харахгүй байна. Харин энэ үндэстэй ямар замаар явхаа сонгох цаг юм аа. Халлелуя мөнхийн аав. Ора я кандара масовра мендере мессия масанда. Ере я кандава руа масовра. Сере я кара васандара масовра. Эцэн бурхны хүсэл энэ газар биелэх болно. Улаанбаатар хотод биелээ олох болно. Монгол улс даяар биелээ олох болно. Бидний амьдрал дээр биелээ олох болно. Бидний амьдран сууж байгаа хорон дээр, дүүрэг дээр, тойрог болгон дээр
мөнх бурхны тогтоосон эрх мэдлүүд гарч ирэх болно. Учир нь түүний тогтоосноос өөр эрх мэдл гэж байхгүй. Дөөра масандара кавра масовра мендре мессия. Ревре мессия масандара кавра. Хэрэр баян аава. Энэ үндэстэн бол таны мутарт атгагдсан. Энэ үндэстэн таныг мэддэггүй байсан ч гэсэн та энэ үндэстнээ төрүүлсэн бөгөөд та мэддэг юм аа. Хайраар баян аваа 6 сарын 29-ний өдрийн сонгуул. Үнэхээр энэ үндэстнийг таны бодлого дотор алхуулах тэр он цагийн эхлэл байх болтгой гэж бид нар ярьж байна. Таны бодлого энэ газар хэрэгжих болно. Мөнхийн улсын бодлого хэрэгжих болно. Коришин тэр нэгүсэл коришин тосолгоо энэ газар явагдах болно аваа. Коришин тосолгоог бид нар тунх гэж байна. Бид нар засгийн газар дээр коришин тосолгоог тунх гэж байна. Бид нар бусад эрх мэдлийг хэрэгжүүлдэг байгууллагууд дээр коришин тосолгоог тунх гэж байна. Бид нар хотын захиргаан дээр тунх гэж байна. Бид нар дүүрэг, сум, аймаг, засаг захиргаа байгууллагууд дээр коришин тосолгоог тунх гэж байна. Есүс Христийн нэрээр коришин тосолгоо явагдах болтугай. Сора яма сандара кавра. Ава та хийсэн. Чи намайг танихгүйч би чамайг мэднэ. Би чамайг гаргаж ирсэн. Чи миний өмнө явах болно. Чиний өмнө ямар ч хаалгууд нээгдсэн байх болно гэж хэлсэн. Мөнхийн аав таны нээлттэй улсын бодлого хэрэгжих болтугай. Бүхэл яамдууд дээр, бүхэл албан газар, бүхэл засаглах газрууд дээр, байгууллага нэгжүүд дээр, засгийн газар дээр хайртай аав таны бодлогыг хэрэгжүүлэгч нар гарч ирэх болтугай гэж бид нар залбирж байна. Бид нар ингэж найдаж байна. Бид нар ингэж хүлээж байна аваа. Мөнхийн эцэг та энэ үндэстэн үнэхээр элбэг 7 жилээр аялуулах болтугай аваа. Үнэхээр аялуулах болтугай. Бүх үндэстнүүдэд та энэ үндэстнээр дамжуулаад хийсэн өөрийн агуу ажлуудыг харуулах болтугай. Үндэстэн бүрт гарцыг нь харуулах болтугай мөнхийн аваа. Та үндэстнүүдийн төлөө Монгол үндэстнийг босгож ирэх болтугай гэж залбирж байна. Учир нь таны хөвгүүд өнөөдөр энэ газар зогсоод үндэстнүүдийг бидэнд өв болгож өгөөч гэж гуйж байна аваа. Үндэстнүүдийг бидэнд өв болгож өгөөч аваа. Хотын сүмд өв болгож өгөөч. Хотын сүмээр дамжуулаад олон олон сүмүүдэд та өөрийнхөө авралыг тунхаглах болтугай гэж залбирж байна аваа. Халелуя. Оо таны нэрээр дуудагдсан эрэгтэй эмэгтэй хүмүүс, таны нэрээр дуудагдсан охид хүүхдүүдийг бид нар Есүс Христийн нэрээр гарч ир гэж тушааж байна. Гарч ир! Шашнаасаа гарч ир! Шашнаасаа, харанхуй байдлаасаа, гинэн итгэлээсээ, сохор байдлаасаа гарч ир гэж Есүсийн нэрээр тушааж байна. Роврама сандара каврама совра мендре мессия. Халелуя, халелуя, роврама сандара каврама совра. Бид нар өөрсдийнхөө төлөө залбирч байна аваа. Оо, зүтгэлийн галаар та бидний зүрхийг шатаах болтугай. Рерия кандара масовра мендре мессия. Зүтгэлийн галаар шатаах болтугай. Роорая карава санда. Ревре мессия масовра. Зүрхний галыг асааж өгөөч аваа. Таны зүтгэл бидний дотор шилжин ирэх болтугай. Бидний дотор таны зүтгэл суугдах болтугай. Рерия карава сандара масовра. Провра масара кендеверия масо. Сорайма хүний оюун бодлоос дээгүр, хүний сэтгэл хөдлөлөөс дээгүр, хүний гих бүхнээс дээгүр явдаг таны зүтгэл бидний дотор асах болтугай гэж залбирж байна. Асан нэгнийхэн дотор бүр дүрлэлцэн шатах болтугай. Бидний дотроос мань ариусган цэвэрлэх болтугай. Пенткостийн өдөр хүм бүрийн дээр гал буусан байсан. Оо ариусгагч галаа та бидний дотор буулгаж ирэх болтугай. Зүтгэлийн галаа та бидний дотор улам хүчтэй асах болтугай гэж залбирж байна. Хайраар баян аваа бид нар нэг болох хүчийг бас хүсэж байна. Энэ нь мэдээж залбираад та буулгадаг эд биш ээ. Харин таны бидний зүрхэнд хийж байгаа ажиллагааны улмаас бий болдог зүйл үлээ. Бид нар өнөөдөр маш өндөрт гарч ирсэн. Та биднийг энэ өндөрт авцарч өгсөн. Гэхдээ та бидэнд бас тэр зүтгэлийг, та бидэнд бас тэр нэг байх хүчийг бидний дотор улам хүчтэй эрчилж өгөөч гэж залбирнгуйж байна. Бид нар үнэхээр зангидсан нудрах шиг нэг байхыг хүсэж байна. Бид нар дайсны аливаа цохилтыг нэг нудрах шиг тэр цохилтоор цохиж унгахыг хүсэж байна аваа. Учир нь тамийн хаалгын түлхүүрийг та гартаа авсан билээ. Та өөрийнхөө сүм чуулганд гардуулж өгөхд нэгэнд бэлэн болсон байна. Хайраар баян аамен ээ. Энд байгаа хүмүүс эндээс гараад өөрсдийн амьдардаг газар ажилдаг ажил руугаа явхад мөнхийн бурхан таны хүчит сүнс, таны хүчит үг,
таны хүчрэх харилцаанууд, амьдралын нөхцөл байдлууд, үйл явдал гинтийн болоод гинтийн биш бүх үйл явдлууд бидний таны хүүгийн мөн чанарын дагуу өөрчлөгдөх болтугай гэж залбирж байна. Бид нар өөрчлөгдөхөд бэлэн байна аваа. Тэгээ цөмөр тунхаглая. Монгол улс бол таны үндэстэн. Үндэстнүүдийн төлөө. Та энэ улсыг хадгалж ирсэн. Энэ улсаас, энэ үндэстнээс үндэстнүүдийг дөргих хүч гарч ирнэ. Үндэстнүүдийг гэрэлтүүлэх гэрэл гарах болно. Учир нь та биднийг сонгосон. Баг буурайч гэсэн та биднийг сонгосон. Учир нь та биднийг хүчтэй болгоно. Энэ үндэстний ирээдүйд итгэж байна. Цэцэглэлт хөгжилтөнд нь итгэж байна. Туулах зам нь баттайч. Очих газраа хүрнэ гэдэгт нь итгэж байна. Би өөрийгөө тань даатгаж өгж байна. Миний дотор зүтгэлийн галаа асаах болтугай. Нэг байх хүчээ эрчлэх болтугай. Таны мутрын ажиллагаа явагдах болтугай. Хүүгээ надаас төрүүлэх болтугай. Амен. Халлелуя. Мөнхийн аав таньд талархаж байна. Есүс бидний хаан минь ээ. Энэ газар та ирээч. Мен магтаадыг хүлээн аваач. Их эзнээ магтан дуулцгаая. Их эзнээ хүнлэн дээдэлцгээ. Хаан болсон Есүс их эзэн эмээн. Хааны судлаас биднийг захираач. Дахиад нэг. Есүс бидний хаан минь энэ газар та ирээч. Хаан ширээн задраач эзэн эмээн. Магтаадыг хүлээн авно. Их эзнээ магтан дуулцгаая. Их эзнээ өргөн хүндэлцгээ. Хаан болсон Есүс их эзэн эмээн. Хааны судлаас биднийг захираач. Амен. Амен. Халлелуя. Сайд я бурхан та нарыг илгээр өрөөх болтугай. А ти би та нарт нэрээ нэг зар хэлээдхэ. 9 сарын 12-наас төр суусу. 12-наас 15-ны хооронд Муарт өсвөрийн конференц гэж болох гэж байгаа юм аа. Тэгэд энэ өсвөрийн конференцт 17-оос 25 насны Христэд итгэгч хүмүүс явах юм байгаа юм. Тэгээ манай сүмээс 17-оос 25 насны эрэгтэй эмэгтэй хүүхдүүдийг явуулмар байгаа. Тэгээ тийм хүүхдүүдэд явуулах хүсэл. Тэгтээ итгэгч байвал илүү дээр штэ. Итгэдэггүй хүмүүс тэнд очичоод одоо бас хэцүү штэ. Очоод олон орны охид хүүхдүүд цугларсан байх болно. Тэгээ тэр конференц 3 хоног үргэлжлэхий. Тэрэнд оролцоосаа гэж хүсэж байгаа. А тэгээд бас санхүүгээрээ тусалж дэмжих хүмүүсээл бас дэмжиж болно. А бас нэг чухал юм нь болохоор Джонатан Дэвидийн одоо менторинг програм гэж байгаа байхгүй юу, нөгөө зөвлөгөө өгөх одоо юм хөтөлбөр хэрэгжих юм. Одоо 16, 17, 18 онгийн 3 жилийн туршид 17-оос 25 насны хүүхдүүдэд өөрөө зөвлөгөө өгөх юм програм эхэлж байгаа юм. Тэгээ энэнд хамрагдах хүсэлтэй 17-оос 25 би насыг нь дахин дахин хилээд байгаа нь
илүү дотуу нас мас нь гүйцсэн одоо тийм хүмүүс бол хэрэггүй л гэж хэлэх гээд байгаа байхгүй. Манай монголчууд ингэ тэр мэрийн орхичтэй ш. Тэгэл өөрө 45 таа байж л ингэ зөвлөгөө авчих гал дакаад байдаг те. Тэгээ та нар энийг бодоорой. Тэгээд илүү дэлгэрэнгүй мэдээллийг нь бид нар дараа дараагийнхаа юунууд дээр өгөө явчихна. За, сайхан амарцгаагаарай. Дараагийн мэдэн сайдруулцгаая.